Учир л аяа гэж бутагтай байна мэд дулгаараа заая. Бас нэг тав хийх хүн байгаа. Энэ хоёрын нэг нь өдрийн тав биш нь штэ. Өмнөх бүр хэд өдрийн өмнө. Амжилт бүтээлээр дүүрэн байсан тэтгэлтэй байна. 25 дугаар суугт хэлбэлцсэн гарц хилэлцүүлэг энэ удаагийн дугаараа эхэлж байна. За мэдээж бид дугаар бүртээ улс орон нийгэм тулгамдж байгаа асуудлуудыг бол холбогдох хүмүүстэй нуулсан гэж ярьж шийдлийг бол хайдаг. За энэ удаагийн сэдэв бол яах аргагүй монголчуудын сүүлийн 20 жилийн хугацаанд тэр тусмаа нийслэлчүүдийн хувьд бол толгойн өвчин болсон авто замын түгжрэл байна. За энэ түгжрэл яг энэ замдаар байдаг үсвэл бидний толгойд байдаг үг гэдэг. Өнөөдөр манай хөрөлцөн ирсэн нэр бүхий зочтой бол ярилцсамаа. Жамийн хорлогийн сүхбат улсын хурлын гишүүн Монгол улсын сайд Улаанбаатар хотын авто замын түгжрэлийг бууруулах үндэсний хорооны дарга. Жигжиг сүрэнгийн сандаг сүр нийслэлийн засаг даргаын эдийн засаг дэлгүдчийн асуудал хариуцсан 1-р орлогч. Чимэлдоржийн бад зэрэг Улаанбаатар хотын авто замын түгжрэлийг бууруулах нэгдсэн төслийн захирал. Балдандоржийн бад тулд Тэврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газрын дэд дарга Хурамта. Намсрайдоржийн Отхон Баяр ухаалаг такси үйлчилгээг Монголд нэвтрүүлэгч UB Cab хязгаарлагдмал хувьцаат компаний гүйцэтгэх захирал. Хөдлөгч Хишиг Сүрэнгийн Улан Баяр Тоомж Сэтгүүлч. За ямар ч гэсэн хүрэлцээсэн та бүхэндээ маш их баярлалаа. За яг харахгүй өнгөрсөн 7 өнөخت бол энэ нийслэл бот тэр дундаа авто замын түгжрэлтэй холбоотой бас юм үйл явдлууд ингэ ээж дараалаад өрнөлөө. За тэр дундаа түгжрэлийг бууруулах үндэсний зүйл бол албан ёсоор байгуулагдлаа. За үндэсний хороо те. За тэгэхээр яг энэ газрыг бол удирдах хүн гэсэн бол тодорхой болчихсон те. За Монгол улсын сайд хурлын гишүүн Сасхватар тавал одоо удирдах явуулна гэж байгаа. За ямар ч шууд хэлүүлээ хэлцүүлэх маш ажил хэрэг уур амьсгал өрнүүлээ те. За яг ажлын үнэс хэлчихсэн та. Одоо ажил бол тодорхой түгжрэлийн сэдв гэж байгаа. Гэхдээ нэг талаар тодорхой мөртлөө маш одоо том асуудал. Одоо энийг хэн болгоо хэлдэг мэдж байгаа. Түгжрэлийн асуудалд одоо холбогдож байгаа зүгээр би ихний шууд юм хэлэхэд за энэ юунт руу авто замын сүлжээ хөндөж байна. Энэ юунт руу хамгийн том утгаараа бол хот төлөвлөлтийн асуудлыг хөндөж байна. Энэ авто замын сүлжээ хот төлөвлөлтөөс гадна нийтийн тээврийн асуудал гэж маш том одоо асуудлыг хөндөж байна. За дээр нь бас энэ давхар одоо хөндөж байгаа зорчилт хөдөлгөөн энэ замын хөдөлгөөнтэй холбоотой асуудлыг хөндөж байна. За бүр улс орны хөгжлийн бодлоготаас нь ярих юм бол хот төдөөгийн хөгжлийн тэнцвэрт одоо хөгжлийн бодлогын асуудал хөндөж байна. Тэгэхээр энэ бол маш олон талын уулзвар дээр яригдах ийм асуудал болчихжээ. Тэгээ яагаад өнөөдөр энэ асуудал дээр Монгол Улсын Засгийн газрын төвшөнд одоо тодорхой эрхэлсэн сайд гараад ирвэ гэхээр зэрэг товчхон хэлэхэд бол энд бол Монголд одоо бас энэ гамшигт хэмжээнд хортой үр дагавар нийгмийн эдийн амьдрал хүмүүсийн эрүүл мэндэд аж төрөх байдалд энэ байдал нөлөөлсөн учраас энэ бол нэг одоо хотын хэмжээний асуудал биш юм байна. Улс орны засгийн газрын хэмжээний асуудал гэж үзэж Монгол Улсын ерөнхий сайд энэ дээр бас гаргалгаа гарцаа гаргасан. За энэ хүрээнд нь бид нэр үндэсний ороо өнгөрсөн 7 өдөрт байгуулагдлаа шүү дээ. Тэгэхээр сайд дээр томдгодоо би одоо нэг 2-7 хоног өнгөрөө явж байгаа ч гэсэн өнгөрсөн 7 өдөрт байгуулагдаа. За энд өгсөн чиглэл бол юу юм бэ? Сая өнгөрсөн хугацаанд үндэсний ороо хэдхэн өдөр өнгөрөө байгуулагдсан ч гэсэн бид бол ажлын төлөвлөгөө чиглэл дээр ажиллаж байна. За урд нь бол мэдээж энд одоо байж байгаа хүмүүс олон янзын санаа оноо ярина. Гэхдээ энэ унаа бат зэрэг одоо гэж сууж байна. Хотынхаа эднэр бол өмнө нэг судалгаа тооцоо хийгээд гаргацсан бас олон зуун юм арга хэмжээнүүд байгаа. Одоо доод талын 200 удаа арга хэмжээ хэрэгсаатсан. Ер нь бол нэг 300-аад том жижиг арга хэмжээнүүд байж байна тийм ээ. Тэгэхээр бидний хувьд үндэсний ороо бол энэ дотроос төсвийн бодлогын хувьд мөн төсөв баг шаардах ажлууд гэдэг юм ингээ хуваагаад цаг хугацааны хувьд ойрын дунд хугацаанд хийх ажлуудаа төлөвлөд ирэмлээд одоо ингээ засгийн газарт одоо оруулж байгаа. За экстер бол аль бичсэн засгийн газрын бодлого чиглэл илүү тодорхой зүг рүү болж бид нар үндэсний ороо. За сайдын хувьд бол би энэ олон оролцогчтой энэ чиглэлийн ажлыг бол нэлээ эрчимтэй одоо явуулна гэж бодож байгаа. Гэхдээ гол философи маань энд одоо тодорхойлцсон байгаа. Түгжрэлийн эсрэг нийтлэрэ гэдэг энэ одоо философиг одоо баримтлаж байгаа. Түгжрэлийн эсрэг иргэн аж ахуйн гэж байгуулах болон хуулингаа оруулна, үүрэг хариуцлага хуваалцсан. Энийн үр дүнд түгжрэл буурна гэдэг ийм одоо байдлаар бол ажиллаа явуулж. Нэгсэн төслийн яг захиргааны үед яг ингээд хороо бий болчлаа те. Танаач бас ингээд бас бис үлд сонссон зөвлөх үйлчлэгний тендерийг хөл одоо зарлахад бэлэн болж байгаа. 1.8 тэрбум гэв үү те. Бас юм өртөлтэй багш гэсэн. Ер нь яг ажил ямар явцтай вэ? Яг өнгөрсөн хугацаанд бол төрөө сайд хэллээ. Ер нь зовлонгийн мөн чанар шалтгаан гэдэг те. Тэрэн дээр гол судалгаа, шинжилгээний ажлуудыг нэлээх ажил хийсэн. За тэгээд үүдээ холбогдлоод яг нөгөө
нийт зорилт харах хэмжээгээ зөвлөн бол хатуу бол төрөнд хоёр салгаад тэгээ зөвлөн буюу одоо энэ бол олон улс төлөвчдийн төвжирлийн механизм байгаа юм л да. Тэгээ үүний хүрээнд бол одоо тодорхой арга хэрэгслүүдийн заавчлагаануудыг гаргацсан гэдэг төлөвлөлтөө өмсний хороодо танилцуулаад байж л да. Яг 1.8 тэрбумын хувьд бол энэ өөрөө том мега төслүүдийн үндсэн basic одоо information-уудыг гарах тэр зөвлөх үйлчлэг юм. Тэрнээс шиг төвжирлийг бууруулахад зөвлөх үйлчлэг авах гэдэг юм бол биш. Энэ бол үндсэндээ нөгөө лактин шин тойрог замын маань дунд хугацаанаас цааш ялсад хэрэгжих том төслүүдийн маань нөгөө гүйцэтгэгч нарт олгох үндсэн мэдээллүүдийг бий болгох гэдэг юм. Нөгөө тийм олон улсын хэмжээнд инженер, геолог, байр зуун дэвсгэр зураг, байгаль орчны үндсэн үнэлгээ, газар чөлөөлтийн нөлөөлөл гэсэн. За дээрэс нь тэгээд том програмуудын сургалтуудыг авах гэж залсаач. За энэ бүх хүч баримтууд нь нөгөө гадны олон улсын төслийн гүйцэтгэгчнэрт өгөх үндсэн мэдээллүүдийг өгөх гэдэг байхгүй. Одоо би л их хурлын гишүүнээс сонгогдсон 2 жил болох хугацаанд төвжирлийн том судалгааны талаар бол нэг 2 удаа бол манай хотын төр хороон дээр манай сүлдийн ажил авсан улсууд юм танилцуулсан болохоос өмнөх улсуудын материал цэцрэл гэдэг зузаан зузаан тим хийгдээд юм байгаа бол тэрийг одоо манай зарим шүмжлээд байгаа улсууд бас байх шиг. Тэрийг эдгээр гаргаж ирэхтэй лав улсын төсвийн бодлогод ийм юм сүлийн одоо 10 жилийн хугацаанд төвжирлийн талаар гэж тусгайлан оруулж ярьсан юм. Зөвлөх нь бас айгүй бас цаг ярьсан тийм. За тэгэхээр тэрийн цагдаагийн төлөөлөлөөсөөс асуух чинь өөрөөр хэлэх юм бол зарим нэгэн дүрм журм тодорхой болж байгаа үндсний хороотой болцлоо магадгүй бас танарт бас шинэ ажил гарч ирж байгаа би ойлгож байна. Өөрөөр хэлэх юм бол энэ тэрийн цагдаа тэр тундаа замын цагдаа бол мэдээж төвжирэл бол тодорхой хэмжээг бас зохицуултыг үл хийж явж байгаа. Магадгүй бас ачааны бас дийлэнх хувийг бол танаа алга бол үүрж явж байгаа тийм. Өөрөөр нь хороо ингээд одоо би болцлоо та нарыг яаж хамтарч ажиллаж болж байна? Ер нь бол яг энэ төвжирлийг зохицуулах гэж оролдож байгаа хүмүүс нь бид нар ойлгомжтой. Гэхдээ ер нь хүний хүчээр асуудлыг шийдэхээс илүү технологи зүйл чиглэлийг барихгүй хүн өөрөө бас одоо жишээ нь замын цагдаач нь 2006 онд л яг энэ үндсэн замын ачаалал тэрвэр хэрэгслээ даах хянах хэмжээнд байсан бол өнөөдөр бүгд зохицуулалтын хэмжээнд шилжсэн. Арга хэмжээ тооцохоос илүү нөгөө уузуур зохицуулах гэсэн энэ чиглэл рүү гаяад. Тэгээ ер нь бол одоо энэ төвжилд нөлөөлдөгүүд нь 13 топ шалтгаан гэж бид нар өөрсдөө ярьдгийг ер нь бол биднэрт яг нэг амжилт дэр байдаг ус. Нэгдүгээр нь Улаанбаатар хотын нөгөө замын хөдөлгөөний дүрмийн хэрэгжилт. Бид нар одоо ингээд торгоол өдр болгоо ингээд зогсоогоо хүнтэй ингээд хэрэлтэн байрны торгоол гэдэг асуудал чинь цаана нөгөө торгуул авдаг систем байхгүй. Та төлөөрөөгээд нэг 14 оны хугацаанд төлөөрөө өгчдөг. Өнөөдөр одоо төчнээ тэрүүн төрүүний торгуултын төлөвлөлтсөн. Төлөөг төлөөгүй. Билэн усаал тээ. Төлөөгүй байгаад байдаг. Тэгэхээр нөгөө дүрмийн хэрэгжилт байхгүй. Даа тэгж байгаа цалин буухаар төлөндөө. Ажиллагаанд орохдоо төлөндөө гэдэг юм уу. Ингээд хөрөнгөлүүлээд яваад байгаа юм асуудал байгаад байгаа. Тэгэхээр энийг бол бид нар хууль эрх зүйн хүрээнд шийдэх ёстой. Хуучин бол бид нар нөгөө захааны хариуцлагын тухай хууль хэрэгжижсэн бэлэн бус систем хэрэгжиж байх үед шууд нөгөө билетийн касад үйлчлэгч торгоод мөнгө авал торгоод мөнгө авал ингээд явдаг байсан учраас тэр үед хүн торгоол гэдгийг яг зөв тухай үед амсдаг гэж. Одоо бол төлжөөгөөд өгчөнгөө аваад машиныхаа хаалганд хийчихээ яваад гэж болохгүй. Тэр тийм төлөхдөггүй. Төлөвлөх гэж бид нар өөрсдөө бас гудамжинд барьж аваад 5-аас дээш торгуультайгийн төлнө бичиг баримтыг хурааж авах гэхэл ингээд асуудал болгоод байдаг. Тэр ер нь бол энэ торгуулийг одоо яг гадаад орон шидэв төлөөгүй бол даа юу нэг нэмж авдаг хүү тооцдаг энэ систем рүү л оруулахгүй болохгүй. Одоо яг энэ жолоошрын хумсар болж байгаа нь цагдаагийн бас харилцан асуудал. Энийг юугаар харуулах вэ? Юугаар харуулж байгаа нь Улаанбаатар хотод хоногт 400 гаруй зам тээврийн ослын дуудлага ирж байгаа. Тэр дуудлагын 280-90 орчим яг хоёр машин мөрвөлцсөн дуудлага гэж байгаа. Тэр хоёр машин мөрвөлцсөн дуудлага гэхэлээр 280 орчим удаа замын хөдөлгөөний хааж байгаа. Тэр нэг хэрвээ тэр мөрвөлж байгаа шалтгааны юу гэхэлээр 400 ч байгаа хэлбэр. Тэгэхээр энийг бид нар багсахын тулд нэг хариуцлага тооцох хэрэгтэй. Бид нар ч одоо жилд замын цагдаа гэхэд сая гарны торгуулийн юу хийж байна? Торгуул тавьж байна. Дээрээс нь камерын хяналтаар 4-500 мянга торгож байна. Ингээд сая 6-700 мянга торгоод байдаг. Иргэний ухамсар дээшилтгүй, одоо ч хариуцлага дээшилтгүй. Энэ байдал яг төвжил нөлөөлөд байна гэдэг юм бид нар заа дараалал. Энэ асуудлыг бас бид нар бас дараа нь жичээрэн тэ. За тэгэхээр ухаалаг таксийн үйлчлэгийн төлөвшүүлэг гэдэгс төлөвлөсөн юм тийм ээ. Тэгэхээр том өөрөө одоо хороо бий болж байна. Тэгээ зүгээр танаа байгууллагын зүгээр нь бас яг ороч гэдэг юм аа төвжилийн бууруулгын албаны хүмүүстэй гэдэг юм нь байгууллагуудтай яаж хамтарч ажиллаж бодож байна? Энэ ажилт юм болов? Яг өнгөрсөн хугацааны нэг үйлхэд бидний хувьд бол хамгийн их нөгөө сонирхлын одоо зөрчилтэй гэдэг шиг төвжил буурх нь бол надад хамгийн их ашигтай юм байхгүй юу? Тэгээд төөрөл нэг юм баг төрийн албаагч ингээд шийдлүүд бодоол ингээд торгуулаа яаж авдаг болох уу? Үйлчлэгт нь авъя гэдэг юм уу? Даатгал нь албан журмын даатгалын бүгдийг хийлгээд хоорондоо хэлдэг үйлч гэдэг юм ингээд зөндөө ингээд байдаг байсан. А төрөний хэлдэг шиг би битгий хэл одоо төрдөнд ажиллаж байгаа сайн ажилчид аваа хүртэл хатан ташилсан юм шиг гэж ярьлаа шүү дээ. Яг энэ үг үйлхэд гэсэн хугацаанд нэг юм
төвжил гэдэг нь ингээ зөвхөн нийслэлийн ч юм уу нэг хүний асуудал гэж ойлгоод байсан л. Тэгээ тэр хүн нь ингээ тавилах шиг ажил дээр байгаад байсан л хамгийн том алдаа болсон байхгүй. Тэгээд эхэлсэн ажилдаа ямар нэгэн санал санаачлал байхгүй хүмүүсээс болоод тэгээ ямар нэгэн одоо жишээ нь иргэдийн хурлаар асуудал орж шийдвэрлэдэг байх хэвээр одоо жишээ нь агентлагийн дарга тухайл нийтийн дээврийн газрын дарга нь тэгээд иргэдийн хурлынхаа баталж өгөх бодлогыг хүлээгээд тэгэл автобусчгүй автобусын зам дээрээ шатчихэддэг такси гэдэггүй такси стандарт ийм байх хэвээр гисээ байгаад одоо Улаанбаатарыг таксиг болгосон 200 такситай болсон. За шал дугаартай ингээд сонголтоо тэгээд тэгээд биднэрт бол одоо шинэ төвжилийг бууруулахад ямар ямар асуудлууд байна гэхэд бид нар саналаа зөндөөс. Тухайлбал төвжил муу нэгдэг чинь иргэн автомашины хэрэглээгээ багасгамаар байна. Тэгээд автомашины хэрэглээгээ багасгахыг юу гэхээр антад өөр сонголт гэдэг нь юу гэхээр шуурхаа нийтийн дээвэр. Нийтийн дээвэр нь юу гэхээр хамгийн гол одоо дэмжлэг нь бол шал одоо манай чинь ингээд чигсэл хөдөлгөөр ингээд шууд явж байгаа шүү дээ одоо. Нөгөө нэгт гараа явж байгаа, нэгдүгээр нэгээр явж байгаа. Нэгдүгээр нэг нь жишээ нь хамгийн хурдан бүх камеруудыг нь одоо жишээ торгоо торгуулаа авч чадахгүй болохоор нэгдүгээр нэгээр камертай газар нь ингээд камер гүүхээр ингээд очиход шүү. Бид нар жишээ нь ийм санал тавьж байсан. Аа юу гэж чинь тавиад өгөө. Бид нар нэгдүгээр нэгтээ манад одоо нэг 100 гаруй такси байна тухайн үед те. Эдгэн торгуулийн бичиж яа. Гэтэл чинь тухайн үед ихэд юу ярьж ирсэн гэхээр торгож болно. Манад шуудангийн зардал нь төсөлтөгцсөн байх юм өрөхгүй ч гэсэн те ингээд. Яг тэр ажил хийж байгаа хүмүүс нь ингээд ямар сонсохгүй байгаад байсан. Нөгөө талдаа бидэнд одоо 18 болж байна. Зорчих урсгалын дата бидэнд бий болж байгаа байхгүй. Нөгөө талдаа тий. Одоо чинь төгжил гэж ярьж байгаа бол их гол нь нөгөө хүн маань хийсэн гэсэн хэлтэй тэгээд бас жоохон болов уу нөхөр болохоор. Бидэнд бол тоо дата өнөд бол байгаа байхгүй. Тэгээд ямар ч байсан хувийн хвшлийг ингээд сонсоод цухатар сайтд бол би ингээд нөгөө твиттер найз учраас би шууд битсэн л дээ. Би танд ер нь зөвлөж байгаа. Надаа нэг ийм юм асуудал байна. Би танд нэг ийм юм байна гэсэн чинь чи яасан юм бэ чи ер нь энэ хороонд байгаа орлон төр чигээ тэгэл өчтөр ахтай байгаа нэ тэгээ хороонд сквадр сайд ингээ орсон тэрнээс би өчтөр орсон сүрдчлээ ингээл төрийн баахан сайд нар дундыг хувийн хвшлийн төлөөлөл ингээ байж тэгээ хамгийн гол нь хэлэхэд зүгээр ингээ яривал нэг үгээр хэлэх юм аа маш олон үйл ажиллагаа зэрэг зэрэг зохион байгуулж маш хурдан хугацаанд энийг шийдэхгүй бол одоо түргэн хаагур нь явах юм гал команд хаагур нь явах юм тэгээ одоо яахан одоо хөгжлийн дараа очиж өөрөө жимчил ярих юм уу галаа дөрв зүр байлгаж байгаа гэж боломжгүй шүү дээ. Энэ маш богино хугацаанд шийдэхгүй бол үнэхээр дөрөв нэгдэг одоо ганшийн хэмжээл хэрэгтэй. За ойлгосон. За тэгэхээр юу? Одоо жоо атак хийнэ. Одоо ерөнхийдөө би нэгэ таньжлаа. Одоо жоо энэ атакны шин чанартай юм орно шүү дээ. За тэгэхээр юу хөө? Одоо би хүн болгоомж яг оноос нэг асуулт өгөө явчихъя те. Тэгвэл цаг байгаа учраас. За тэгэхээр юу? Гишүүн ийм байна. Өчиг өнгөрсөн 7 хоногт та одоо энэ хороо байгууллагад ерөнхий сайдд бас яг хөгжлийн талаар бас ингээд мэдээлэл бас өгч байгаа тий. Өнгөрсөн үеийн танилцуулна гэж хэлсэн. Энд дээр та нэг юм ярьсан юм гэхдээ одоо нийслэл хотод машин явсан ч адилхан яваагүй ч адилхан одоо зогчихсон ч адилхан тий. Татвар төлдөг болно. Хорамж нь өсөнө гэж ярьжсэн. Тэгэхээр яг нь нийгмийн зүгээс л одоо жоохон уран бэлэг гээд 75,000 төгрөг хийсэн гэсэн. Уран бэлэг гээд 75,000 төгрөг хийсэн. Тэгээд 50 нь болохоор учрал заяа гэж байгаа байхгүй юу? Тэгээ бас нэг 50 марс гэдээ байгаа юм. Тэгээд цааш та хөвчлөх байх гэж бодчих. Батын төв гэдэг маань одоо төвжирлийн үсийг үсээр ярих бол хамгийн гол аа бас болчиход байна. Энэ их тойроо одоо багцаал бол тэгнэ. Тэгэхээр энэ хотын төвд өнөөдөр төрийн 414 байгууллагын контор гэдэг нэг статистик байрлаж байна. За тэгээд 59 одоо ерөнхий боловсролын сургууль 40 эрүүл мэндийн байгууллага 20 гаруй худалдааны төв зах 19 хитэй сургууль гээд тэгээ аж ахуйн гэж байгууллагууд 18,500 гаруй гээд өөрөөр хэл одоо Монгол улсын аж ахуйн гэж байгууллагуудын чинь 10% хотын төв. За Улаанбаатарт бол ер нь бол энэ чинь 77% байгаа шүү дээ Монгол улсын. Тэр хотын төвдөө ийм нягтралтай бай. За тэгээ энэ хотын төвд ийм нягтралтай байгаа учраас энэ ганц Монгол бий болсон юм биш. Яруусо дэлхийн энэ замыг туулсан үгээд үзэхээр зэрэг манай одоо сүүлийн 2 жил хийсэн судалгаа нөхцөлүүдийг ингээд бүгдэнтэй танилцлаа. Гадны экспертүүдтэй ч одоо уулзаад ярьсан. Яруусо гол сайн туршлагууд нь юу юм бэ гэхээр угаса эдийн засгийн хөшүүрдэл орж. Бусад янз бүрийн аргууд байна л да одоо замын хөдөлгөөн сайжруулах, торгуу, моргуу, соёлгийг өчлөө юм байна. Гэхдээ эцсийн дүндээ нөгөө гол шийдэл гэж ярина тийм ээ. Тэр нь юу юм бэ? Хамгийн шударгад үг гэдэг юм хамгийн гол шийдлийн үгээр эдийн засгийн арга. За тэр дотор юу байна вэ гэхээр төвжирлийн бүс, төлбөртэй бүсийг бий болгох, зогсоолыг төлбөртэй болгох, тэр зогсоол паркингийн үйл ажиллагааг боломжтой байршлыг тогтоох тухай асуудал. За ялангуяа хотын төвд бол ер нь бол
нийтийн тээврийн хэрэгслээс бусад тээврийн хэрэгслийг шахдаг. Одоо Европч нь энэ гадны одоо юугаар явж байгаа бүх улсууд гарч байгаа улсууд өөрсдөө мэдчихэж байгаа. Шахах бодлоготой. За ингээд шахах гэдээ би сайдын өгнөөс одоо иймэрхүү юм болгоомжтой үг ярих хэвээр. Гэтэ үннийг л ярьсан. Нүцгэн үнэн бол яг сонсохыг хүсээгүй үнэн байж магадгүй. А би одоо цаг баг учраас альва ямиг шулуух хэлсэн дээр гэж үзэж байгаа. Тэгм учраас одоо хотын төвд ямар нэг хэмжээг машины орхио явуулдаг. А хотын төврийн төвс рүү одоо хэрэгцээгүй байхад юу гэдгийг ороод авахгүй байх үднээс яг л энийг төлбөртөө болгоё. Төлбөртөө болвол энэ бол хэрэглээг ухаалаг болгох руу түлхэж өгнө. Нийтийн тээврийг дэмжих тийм гол асуудал болно. А тэгээд зарим хүн бол хэлээд байгаа. Ерөөсө зогсоолч угаасаа бүгд төлбөртөө болцсон шүү дээ. Юггүй л дээ. Яг одоо энэ төлбөртөө зогсоолын бодлогын асуудал дээр эргэлт гарах юм тулд одоо наваг сая сайд болохоос өмнө замын хөдөлгөөний удирдлагын төвд ачилт энэ зогсоолын асуудлыг шилжүүлсэн байлээ. За тэгээд нийслэлийн иргэдийн урал чиглэлээ 7 сарын 1-нд гаргацсан. Энэ дагуу тэр 15-45 төгрөг энэ хотод явж байгаа машинууд одоо 15 төгрөг км тутам бодогддог ч гэх юм уу. А хөдөөнөөс орж ирж байгаа машин бас олох 45 төгрөг ч юм уу. Энэ болгон бол одоо Монголынхаа нөхцөл байдлаар суурлаад нэг хэдэн үн суугаад шийдчихсэн асуудал биш. Харин Монголынхаа онцлогийг төлбөртөөрөө аль болохоор харин баг тусгах а байршлуудаа яаж оновчтой төлөхө гэдэг дээр жоохон онцлог байна уу гэсэн биш. Хөшүүрэг механизмын хувьд бол олон улсын жишээ нь ингэж л тэмцсэн байна. Энийг л одоо хэдүүлээ хэрэгжүүлж таарах нь байна. Угаасаа судалгаа гэдэг үзэхэд одоо нийт иргэдийн судалгаанд оролцсон иргэдийн 91% нь эрс өөрчлөлтийг хүсэж байгаа гэж. Гэхдээ энэ нэг эмийг бас онцолж байгаа эксперт үү? Улс төрчид иргэд бол богино хугацаанд хурдан үр дүнд хүрэхийг аль аль нь хүсдэг. Гэхдээ мэрэгжлийн үднээс дүгнэхэд эзэч ийм юм байхгүй. Энийг үргэлж санаарай гэж хоёр дүрм байна. Нэг нь яг нэг тийм big idea буюу гайхалтай мундаг мэрэгэн санаа гэж байхгүй. Хоёрдугаар нэг цохилттой тэр one hit solution гэж байхгүй. А тэгэхээр энэ чиглэлдээ бодож одоо юмаа төлөвлөхийг хэвээр нийтийн тээвэр талаас, төрийн автоцамын сүлж ядлаас, хот төлөвлөлт талаас, зурчил төлөвлөлт талаас ийм бодлого өвстэй юм а. Тэр утгаараа энэний цаад суур нь юу юм гэхээр зэрэг эдийн засгийн засагчлагдсан ийм л механизм байх шээ. За тэгэхээр юу төслийн одоо захирлын үед дөрөв хоёлын нэг зогсоолыг өнгөрлөө те яг төсөлийг бууруулахад нь гадны зөвлөх үйлчлэгээд энэ заавал гаднаас одоо бид нар зөвлөгөө авах шаардлага байна уу? Одоо манайх чинь ингээл нэг одоо Норвегийн Бельгийн сан гэдэг шиг бас л одоо төсөлийг бууруулахын тулд гадны туршид судалж байсан баг. Төрөөхөн бид нар үүдэнд хугаа ярьж илла те одоо Лондон, Сингапурын жишээ ингээл байж ерөнхий сайд шиг сүлд очлоо шүү дээ те. Яаж одоо нийтийн тэмцээнд дулаан төсөлийн асуудлыг шийдэж байгаа юм. Тэгэхээр ерөн зүгээр нэг юм гаднаас биш өөртөө бид нар дотор таатар хэлсэн шүү дээ. Зовлонгоо бид нар олоод харсан мэдчихэж Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол яг гаднаас зөвлөх үйлчилгээ авахынхээс илүү гадны байгууллага бид нар санаа зовдог байхгүй. А тэдний хийж байгаа одоо хамгийн сүүлд 3 сард гарсан Жакигийн судалгаа. За өнгөрсөн сайд хэллээ. Ерөнхийдөө бид нар биш тийм нөгөө тухайн орныхоо нөхцөл байдал тохируулсан ганцхан харанг дэлцсэн юм баг 7 амьтны өмнө илэрхийлжсэн юм байл. Тэр нь юу гэхээр та нар гаднаас орж иж байгаа урсгалаа зогсоооч тийм. Дотор байгаа тэврийн хэрэгслийн тоог багасгаач. А тэрэн дээр тодорхой аргамж авахгүй бол та нар тэг зогсолт хийлээ гэдэг. Одоо өнөөдөр 8-13 гэдэг чинь олон улсын одоо зорчилтын хөдөлгөөн нь 15 км цаг гэдэг нь тэг зогсолт өгсөн байхгүй. А тэгэхээр түрүүний бас нэг жоохон ташаа ойлголоо. 1.8-аар бид төвжирлийг бууруулах зөвлөх үйлчилгээ аваад байгаа юм бол биш. Нөгөө олон улсын төсөлд хэрэгцээтэй суурь судалгааны ажлуудыг хийх гэдэг. Тэгэхээр зам барих гэж байгаа асуудал айл артэч гэдэг юм янз бүрийн тэр тооцоолууд чинь бид нар хийж чадахгүй байхгүй. Тэр асуудлаар. А тийм. Тэгэхээр тийм тэр зөвлөх үйлчилгээ гэдэг юм уу тэр зург төсөл тэзүү гэдэг юм чинь олон улсын экспертүүд хийх хэрэгсэн шүү. Яг бидэрт одоо тийм эксперт одоо Илати бол байхгүй тий. Шинэ тойрог зам гэдэг одоо олон төвчний уулзвартай тийм зам бол отоохонд байхгүй. Гэхдээ бид хийчих юм бол барьж байгуул чадна гэдэг тийм үнэлэл байна. Тэрнээс биш тэр яг одоо өнөөдрийг өөрсдөө хийж чадах боломжтой байгаа нэр тодорхой замуудыг уулзвыг янзлах гэдэг юм тэр асуудлаар зөвлөгөө авах гэдэг юм байхгүй шүү дээ тий. Энд том төсөлтөөр авах гэдэг авахгүй одоо хурдны замын асуудал. А би иргэдэд төлөж асууж байгаа шүү тий. Асуудлыг хэвлийн мэдээлэл өгч шүү дээ тий. Тэрийг ойлгохгүй бол судалгаа гэдэг бол санаануудын цуглуулга биш байхгүй юу? Тооцоолол байхгүй. Тий. Тэгээд энэ тосдоо хэдүүлээ яах гэдэг юм. Юунтлаа хэлцүүлэх гэж байгаа юм. Тэр чинь нөгөө хүмүүсийн хилээд байгаа таны ойлгоод байгаа шиг та нар төвжирлийг бууруулахын тулд олон улсын эксперт авах гэж байгаа бол би үнгүй зөвлөд гэхэд нэг хүн баг гарч бичсэн байлээ. Тэгэхээр тийм юм бол ерөөс онх байхгүй. Тэгэхээр бидэрт одоо хэрэгжүүлэх гэж байгаа төлөвлөгөө одоо сайд хэллээ 200 300 төслөр хэмжээ байгаа. Дээрээс нь бид зөүлэн бодлогын хүрээнд зөв бүх үзэл санаануудаа саналуудаа бол үндэсний хороонд одоо тавьчихлаа. Одоо ингээд үндэсний хороо шийдвэр гаргаж цаашлаа засгийн газар дээр гаргачихвал бид эхнээсээ ахуулаад нөгөө зорчилтын зөкстэй хэрэглэе гэдэг юм нэгдүгээр бий болох хэвээр гадны урсгалыг төр хязгаарлах лимит тогтоох хэвээр гуравдугаарт нөгөө option буюу нийтийн тээвэр. А нийтийн тээвэр гэдэг чинь айгүй том юм байна лээ. Зөвхөн автобус биш.
одоо нөгөө сая энэ хиний автомаар хэлдэг UB Cup те цаана дахиад бидний сая хэлээд байгаа Илдавтыг гэдэг чинь дараагийн 3 дахь шат. За ойрын хугацаанд нөгөө дүүжин дээр чинь ч гэсэн тоо. Гэх жишээ нь ингээд бүх асуудлууд нь нийтийн дээврийн шинжилт опшуудыг бид ойрын хугацаанд эхний лайнуудыг оруулах гэдэг. Аа сая ингээд хороо байгуулагдаад ерхий сайдын амнаас би бүр сонссон шүү. Энэ худлааг биш. Ирэх жил төвжилийг бууруулахад засгийн газрын зүгээс 586 тэрбум төгрөг төсөлнө гэж байгаа. За гэхдээ энэ 2022 он арай дуусаагүй байна. Энэ жил би буруу ойлгоог бол 420 тэрбум төгрөг төсөлсөн тийм. Гэхдээ бас л би иргэдийн зүгээс асууж байгаа шүү. Одоо юу гэхээр за яг мөнгө төсөлөд ингээд жил болгоо ингээд тохиомж нэмэгдээд байна тийм. Энэ жилийн 420 тэрбумыг ер нь та нар яг одоо яг санхүүжилттэй 100% авчаадсан уу? Хэдэн төгрөг авсан юм? Ер нь тэр мөнгөөрөө яа юу хийсэн тийм? Ямар үр дүнтэй байсан? Та хотод төлөөж байгаа юм. За засгийн газрын шийдвэр гарч ерхээсээдийн шийдвэр гарч оо төвжирлийг бууруулахад хотод оо жил бүр зайлшгүй оо 420 тэрбум төгрөгийг үлдээх юм шийдвэр гарсан. Энэ юунаас хамаарсан бэ гэвэл нийслэл улсын төсөвт оо жишээлбэл 420 орчим тэрбум төгрөгийг жишээлбэл оо төвлөрүүлдэг тухайн он төвлөрүүлдэг ийм жишээ байсан. Тэгэхээр ерхээсээд ямар шийдвэр гарсан бэ гэвэл за энэ мөнгөний төвлөрүүлж авахгүйгээр л ер нь иймэрхүү орчим төгрөгийг зөвхөн төвжирэл зарцуулаад зарцуулах эрхийг одоо зарцуулъя гэдэг юм шийдвэр гаргаад за тэгээ сангийн яам болон одоо улсын төсөв нийслэлийн төсвийн харьцаан дээр ингээд одоо зохицуулт юм хийгээд тэгээ нийслэлд энэ төсөв үлдэж байгаа. Гэхдээ энэ бол иргэд зарим бодоод гэж байна. Засгийн газраас шууд май гэдэг одоо 1.420 тэрбум төгрөгийг хотод өгчөж байгаа асуудал биш. Энэ бол нийслэл өөрөө тэр татварыг одоо бас яг урдны адил цуглуулаад а тэгээ урд нь улсын төсөв өгөө тэр улс өөр хэрэгцээс үүдлүүлд зарцуулдаг байсан бол энэний болоо нийслэл энийг эндээ зарцуулах юм гэх юм. 420 тэрбум гэдэг ийм одоо 420 тэрбум төгрөг улсын төсөвд юу нийслэлийн төсөв дээр төгжрлийн одоо энэ ярьж байгаа олон арга хэмжээнүүдэд тусгахтаар ингээд тусцсан байна. Тэгэхээр өнөөдөр бол жишээлбэл 3 дугаар үйлрэл явж байна. Тэгэхээр улсын нийслэлийн төсөв бол татвараа татварын бодлогоор явдаг. Одоо нэг 70-80% та улсын нийслэлийн төсөв бүрдэж байна. Тэгэхээр яг энэ хуваараа орж ирж. Тэгээд бид ямар боломж юу гарсан гэхэлэр 420 тэрбум төгрөгийг бид 3-аас 4 жил ингээд тасралтгүй өгөх юм бол бид яах ёстой вэ гэхээр иргэмлэх ёстой байна. Одоо шууд шилбэл зам байрна гээд 200 тэрбум төгрөг тавьчвал Монгол улсын өнөөгийн зам байр хүчин чадал нэгдор 200 тэрбум төгрөгөөр зам байрж энд нэг жилд хийж чадахгүй. Тэгэхээр бид нэр 420 тэрбум төгрөгөөр эхний ээлжинд одоо энэ хатуу болон зөөлөн бодлого гэж яриад байгаа тэр зөөлөн бодлогын тэр цэцэрлэгүүдийг барих эхний ээлжний бүх зураг төсөв гаргах нийтийн тээврийн шинжилгээ тодорхой юу төсөв зарцуулах гэх мэтэр энэ 420 тэрбум төгрөгийг би суулгасан. Эхнээсээ төгжрлийн одоо төсөл дээр төгжрлийг бууруулах одоо энэ байгуулагдсан төслүүд дээр энэ мөнгөнд зарцуулдаг та. Гэр байгуулалт яаж вэ? Тэгээд үр дүндээ та нарыг үзээ. За яг энийг нь бол манай төслийн нэгж илүү хариулах байх. А зөвхөн бидний хувьд бол тийм тайлбарж агаад. А зөвхөн одоо байгаа мэдээллээр бол нэг 60 орчим хувь нь тодорхой хэмжээний зарцуулагдаад байна гэсэн юм дүн байгаа. За гэхдээ энэ яг мөнгө байхаас гадна энийг үр дүнтэй зарцуулах гэдэг нь бол одоо манай яг санхүү хариуж байгаа тал тамаартай. Сайд төв давсныхаа хувьд л хэлчихэ тийм ээ. Энэ хэдий одоо сандаг сүрэн байна, бац зэрэг байна. Эдгээр бол энэ асуудлаар надад бол бас мэдээлэл өгсөн. Одоо 420 яг биш. 414 тэрбум төгрөгийн одоо юмнууд ингээд төлөвлөгдсөн байна. За өнөөдрийн байдлаар энээс нэг 207 тэрбумыг нь бол гаргаж зарцуулчихлаа. Тий, тэгэхээр талыг нь авсан биш. Төрөний хэлээд байгаа нь хэн нэгэн өгчөөд байгаа байхгүй байхгүй юу? 420 таттгаа сандах хөрөнгө хэлээд байгаа. 420 таттгаа болчихсон. Татвар төлс бидний мөнгө учраас би санаалог асуугаад байна. Харин тэгэхээр тэр нь нийслэлд хэн нэгэн өгчсөн биш байхгүй юу? 420 тэрбум төгрөгөө нийслэл өгдгөө болоод орлогоо өөрөө төвлөрүүлээд тэрнээсээ санхүүжүүлэх боломжийг засгийн газар болгосон байхгүй. Тэгэхээр энэс 207 тэрбумын зарцуулсан байлаа гэж утгах. Энэ юу зарцуулагдсан юм бэ гэхээр сая нэг 100 орчим дээр нь сургууль цэцэрлэгийн арга хэмжээ гаргалаа шүү дээ. Энэ л урдсан байна. За тэгээд гатар чөлөөтөн дээр 70 хэдэн тэрбум төгрөгийг урдсан байна. За дээр нь автобусны урдчлагаа төлбөргээд 24 сая долларын урдчлагаанд нэг 80 орчим тэрбум одоо эрхэн нээсэн яг сангийн хамт одоо 7 хоног хөөцөлдөж чиж бид нэг юм эрхээ мөнгөө шилжүүлж авах юм яриа явж байна. Гэтэ юу шүү дээ бизнес сэтгүүл чинь бас ингэ иргэдийн төлөөлөл бас тийм ээ. Юу гэхэлээ 400 тэрбум ч 200 тэрбум ч байна уу та нар ямар ч утсан энэ мөнгөнийх одоо задрага гэж тайлан бол Энийг бас хэн шинж бид нар хянах ёстой шүү дээ тийм иргэдтэй тайлцуулах. Тэгэхээр манай хэд бол энийг сая сүүлийн хэд өдрүүдэд бол нэлээд ууг нь тайлбарлаад байгаа юм. Утсар гэдэг тийм. Энэ жилийн хувьд бол нийтдээ 414 иргэдийн төлөөлөл болоод батлсан. Энэ нь нийтдээ 890 орчим тэрбумын төсөв төртөгтэй 12 багц ажлын
үндсэндээ 30% урьдчилгаа төлбөрийг л өгж байгаа мөнгө. Тэгэхээр ирэх жил 580 чинүүд одоо хэд чим ураава тий баталтаа гэж бодоход энэ 22 оны ажлынх нь үлдэгдэл санхүүжилтийг өгөхөд 320 тэрбум төгрөг. Одоо нөгөө энэ жил ихэлсэн ажилчны төсөв төлөвтэй байгаа шүү дээ. Тэрнээс нэг максимум бид нар нэг 45% санхүүжүүлсэн байх энэ жилийн. Тэгэхээр ирэх жил дахиад 55, зарим нь 60%, зарим нь бүр 80% санхүүжүүлэх ажлууд байна. Энэ маань үргэлжлээд явах юм бол ирэх жил 320 тэрбум болох. Би ингэж бас хэлмээр байна. Та нар мөнгө нэмүүлэх хэлээд байна. Гэвч бид нар өмнө одоо төсөөлсөн гаргасан мөнгөнийхөө яг одоо үр дүн гэдэг яг юу болж өнгөрсөн те яг иргэд одоо тэгж бас ярьж энэ ажлууд чинь энэ жил хийгдээд дуусах ажлууд биш байхгүй юу? Тэр ажлууд одоо ингээ хэрэгэр хойд мөнгө их сонсож чинь нэмүүлээ гэж юу ч хийж хэрэггүй. Ер нь бол одоо нэг нэмүүлээ гээл нөгөөх нь нэмэх гэж үгүйэл тэгээ яваад байгаа юм байхгүй. Угаасаа судалгаа тооцоо сая хийдэг би түрүү багц хэлсэн юм. Урд нь судалгаа тооцоо наривсан юм байгаагүй байхгүй. Сумья газар дараа хотын дараа гарч ирээд бүтэн жил судалгаа тооцоон дээр суугаа бүх зурглал юмаа гаргаж ирээд санхүүжилтийн багцаа тооцоонууд гараад тэгээ тэр судалгаа тооцоог хараад ерөнхий сайд энэ улсын төсөв дээр байхгүй хотоос юм авах байлээ жил болгон дистрата энэ мөнгө нэмээд энэ арга хэмжээг хэрэгжүүлээ. Тэгээ энийгэ тайлгэрчихсэн. Энэ ажил энэ оноос одоо 6 төслүүдний өнгөрсөн жил дуусаад энэ оноос энэ ажил руугаа ороод явж байгаа. Үр дүн нь хизээ тайлгэрлэх юм бэ? Яг аль биесээ бид нар улсын төвд тайлгэрлэх юм бэ? 24 оны сонгуульд ороход ер нь ихэнх ажлуудыг бид тайлгэрлэх хэрэгтэй. Наан нь бол зарцуултыг ил болгох гэдэг нь одоо энэ сүүлийн одоо 10 тонгийн хугацаанд бол энэ нийслэлийн зүгээс тасралтгүй юм а тайлбарлаж байгаа. А яг энэ мөнгөний араас үнэхээр одоо ингээд сонирхож байгаа тийм улсууд байгаа учраас яваад байгаа учраас би одоо үндэсний хорооны нэг захим хуудсны хээ. Тэгээ энэ захим хуудсан дээр ямар асуудал үүсэх гээд байна вэ гэхээр энэ одоо буруу паркын тавьж байгаа энэ олон хүний өргөдөл гомдлууд энэ хүсэлтээр мэдээллүүдийн тавьж байршуулад ингээд өгөө явъя гэж байгаа байхгүй. А тэрнээс яг одоо хэлж байгаа одоо энэ 200 тэрбумын чи хаашаа орчих вэ гэхээр явцын тэр юмудаа бид ярих болж байгаа болохоос биш. Ажил яг тодорхой ажил яг нэхий гэхээр ихэнх ажлууд нь дараа жил тэрний дараа шинэ жил шийд дуусгах аргагүй байхгүй. За ойлгомжтой. За. За тэгэхээр тэрэн цагдаагийн албаны төлөөлөл батуулбаас асуу. Юу гэхэлээр энэ танаа одоо та бүрний хэвлэл ярьсан үгсэн биш. Тэр юу гэхэлээр төгсөлхийг бууруулахын тулд энэ олон торгуультай жолооч нартууд хариуцлага тооцох цаг нь болсон. Нөгөө талд бас нэг бэлэн бусаад торгоод байгаа нь ингээд их өөгшүүлээд байна. Юу гэсэн торгуультай л хэлсэн намайг одоо ингээд төлөвлөгөө учраас ингээд одоо нийтийн тэр хөдөлгөөнд ингээд оролцоо яваад идэх тийм. А нөгөө талдаа бас нэг юм байгаа. Буруу санааг нэг жилийн өмнө тгсэн шүү дээ. Танаа санаж байгаа бол 2021 он одоо дуусаасан мөн тийм. А торгуулаа одоо яг ингэж хүлчих юм бол нийт торгуулийн 50% нь одоо өршөөж хүлээдэг. Энэ одоо ямар 100 сарын сантагийн өвөөгийн билүү гэж тийм. Ямар нэгэн шийдвэр гасан бол алуучих ёстой. Заавал одоо ингэж нэг жолооч нар ч юм уу энэ торгуультай уулзах таалагдах гадэд юм уу. Эсвэл цаана уулз төр яваад байд. Би мэдхгүй хин тийм өөр чиглэл өгдөг юм. Энэ чинь сүүлдээ нэг тийм популист юм болоод өөрийг түлхгүй байж болдог гэд. Яг үндсэндээ одоо яг тэр өнгөрсөн оны сүүлдээ яг хичнээн жолооч нар яг энэ торгуулаа зүг одоо 50% торгуулыг төлсөн тий. Би болохдоо их ихэнх төлөөгөө л явж байгаа гэж болгож байгаа. Одоо хүртэл ингээд та нар яг нийт торгуулийн үнэ чинь хэдэн 10 тэрбум маар ингээд тоологдоо явж байгаа тий. Та нарын тайлбар гэж. За ер нь бол бид нар хууль тогтоомж хэрэгжүүлэх үүрэгтэй ажилладаг ус. Өршөөлийн тухай хуулиас хуулийг баталсан. Өршөөлийн тухай хуулиараа торгуулаа төлөх боломжийг иргэдэд олгосон. Иргэд тэр хугацаанд нь төлсөн. Бид нар бас давхар шаардсан юм л ажил явуулсан. Өнөөдрийн торгуулийг ерөөсөө тэр гадаадын орн шиг болгоё гэдэг саныг бол бид нар удаан дараа л хэлж байгаа. Одоо ингээд төлөхгүй байгаа хүний яах юм бэ? Захиргааны хариуцлагын тухай хуулинд хуучин бол 6-5000 төгрөгөөр торгоно гэсэн байсан. Дугаар хязгаарлалт одоо засаг дарын гаргасан шийдвэр биелүүлээгүй 5000-аар торгоно гэж торгожсэн байхгүй бид нар 12 одоо. А торгохгүй л ямар үг гэхээр ардталт нь энэ шийдвэрийг хэрэв биелүүлээгүй бол 20000-аар таныг торгоно гэж суучсан хүмүүс төлж ирсэн. Одоо тийм систем байхгүй учраас төлөөрэй гэдэг систем л байна. Торгуулийг бол хангалттай тавьж байгаа. Ер нь бол бүртгэж байгаа. Хангалттай тавьж байгаа. Одоо жишээлбэл торгуулаа төлөөгүй байдал яг энэ оны эхний 8 сарын байдлаар гээд би гаргуулад авход 70% нь торгуулаа төлөөгүй. Яг үнэ. Тий. А тэгээд өмнө нь ер нь төлөөгүй улсуудыг ингээ харахад өмнөхнөөс эднээс тооцоо хийж үзэж байхад 70 орчим тэрбум төгрөгийн а ер нь бол 600 мянган улсын хэмжээнд төлөөгүй юм байна. Энэ дотор Улаанбаатарын ингээд 45% багцаалхад нь 270 80,000 иргэн байж магадгүй юм баримжаа. Эндний тоо ч наацаар хөдлөд байгаа. Тэгэхээр замын хөдөлгөөнд бол одоо би нэг тоо хэлэх гээд байгаа. Үзлэг онцлогоонд ороогүй 35% явж байгаа гэдэг статистик байна. Торгуулаа төлөөгүй яг нь ер нь нийт дүнгээр нэг 18% ингээд яригдсан. А бүр татвараа юунда даатгалтаа ороогүй бас 35% байна. Тэгэхээр ингээд үзэхээр ерөөсөө манай замын хөдөлгөөнд тахаал байрч байна. Торгуулийг бол энэ замын цагдаа бол хөөцөлдөж авахгүй шүү дээ. Гадны улс орнууд бол яадаг юм бэ гэхээр торгуулийг замын цагдаа бичлээ, шүүх шийдвэр болсон. Яавал тэр хурд шүүх зохиод байдаг байхгүй.
Тэгэхээр тэр яг түүх шүүхийн шийдвэр гарч шийдвэр гүйцэтгэх алба биений гүйцэтгэдэг. А манайд болохоор одоогийн тогтолцоон дээр үнэхээр бич бас одоо сая л ажил аваад ингээ харчих. Торгуулийн араас явдаг одоо тийм хүн хүч алга. Тэгэхээр шийдлийн хувьд бол зөвхөн миний хувьд бол уртсан байдлаар үндэсний орон дээр нөхцөлтэй ярьж байгаа бол олон нийтийн цагдаа гэж би болгоод нэгд бүртгэхэд хянаатайгаа ч гэсэн нэг замдын уулзвар дээр биш зогсоол дээр нь шалгая гэхэд эхний ээлжинд нэг 300-аад үнэтэй олон нийтийн цагдаа гаргаад тэр 2.8 тэрбум төгрөгийн зардалх юм бэлээ. Энийг ажилуулад эсвэл тэр торгуультай нь урамшуулын системтэй нь одоо нөгөө төлсөн байдлаа хандан урамшуулдаг нэг юм хэлбэрийг нийлүүлээ явуучих юм бол торгуул төлөлт бол сайжирна. А дээр нь замын хөдөлгөөний төвчлөлт буурна. Агаарын бохирдол буурна гэдэг эдийн засгийн ярийг гэдэг нь шүү дээ. Тэрийг ойлгож байгаа. Төр төмөр нүрэхээс илүүтэйгээр юу нэг хуулийг биелүүлчихэл гардаг юм байна. Тэгэхээр торгуулийг одоо энэ өмнө явж ирсэн юмар болохоор торгуулийн араас явдаг хүн байхгүй болохоор яг өнөөдрийн байдлаар торгуулсан биш тэр хүмүүсийн нилээд нь 29 шүү дээ торгуулчихсан. Тэгээд юу 4 5 торгуулчих биш. 100 торгуулсан хүн ч 100 торгуулсан хүмүүс байж гэн. Тэрний араас нэг ч арга хэмжээ хийхгүй гоочроос хяналт алдагдлын систем болоод энд бол бас чухал үүрэгтэй байна. За ойлгосон. Хэлбэртэй яхих одоо яг хэдүүл дэлгэрүүлээ ярина. За тэгэхээр UBK-ийн төлөөлөл утган барай юм байна. Би одоо та тавтай уулаа анх удаа 19-аар танилцаад ин хэлцүүлэг хэлж байгаа даа. Гэхдээ би та нарын Facebook, Twitter юу бичдэг үл ер нь анхаардаг, анзаардаг, юу ширилсэн байна. Ажлынхаа шугам зүйлүүд юу тавьсан байна. Одоо ч өнгөрсөн 5 сард бол утган барайны жиргэг харж ирсэн. Угаалаг таксины одоо ингээ UBK үүсгээ байгаа боловч төвчлөлийг бууруулахын тулд бас ингээ хаа бод өөрөөр хэлэх юм бол шинэ техникүүдийг технологи ашиглаж болох ус одоо юу гэдэг нь дрон онгоцно гэдэг юм уу те мэдээлэл өөрөөр хэлэх юм бол эдний байгууллага төвчлөлийг бууруулахын тулд одоо энэ тээврийн цагт энэ хот те одоо энэ төсөл одоо юу гэдэг нь сайн үндэсний хороотой ингээ хамтраад ажиллах гэдэг нь санаалгын залуугийн энэ байгууллагын үүс гараад байна л да. Энийг нэг жоон дэлгэрүүлээч чуу. Тэгээ яг төвчлөлийн гол шалтгаан нь зорчих урсгал. Тэгээ зорчих урсгал олон зорилготой л ууш. Тэгээ одоо нийслэлийн өөрсдөө гаргасан судалгаар бол тодорхой хувь нь хүүхд төрөлт гэж байна те хүүхд төрөжөх гээд нэрэл хүн болгоо илүү одоо юу хийгээ явж байгаа хөдөлгөөн гэдэг аа нөгөө талдаа төвжилчин өөрөө төвлөрөл үү шүү дээ тийм энэ Улаанбаатар хотч ажил одоо арилжаа 8 ингээ өгдөж байна. Тэгээ одоо ингээл онлайнаар нэг бараа аваад залдаг юм чи ингээл өдөржингөө нөгөөдхөө өрхөд тараагаал ингээл төгөл өгдөг. Тэр зорчилтууд ч гэсэн байна. Тэгээ бид хэд одоо юу яаж гэхээр Азигээс Бэцэгт хүнийг зөөж болж байгаа юм бол бид нар Азигээс Бэцэгт барааг зөөё. Гэхдээ барааг бол бид нар ингээд хаб хэлбэрээр Улаанбаатарт ийм 10 агуулгатай болоод агуулгат одоо шинэ хороолын агуулга төр хороолд ирэх бараг бид нар авч үүдэх шүү дээ. Тэндээсээ шинэ оператор гардаг ч юм уу. Жишээлхэд байх юм тийм. Тэгээ энэ бол угсаал олон улсын шийдэл юм билээ л. Тэгээд ингээл юм уу хийгээл явж байна. Тэгээд энэ бол хүмүүс ч гэсэн илүү бас ийм амар хялбар боломжийг олох байх гэж харж байна. Энэ цар тал хөл хоороо та нарт ийм бас юу сэтэл өгсөн гэж болох уу? Гэхдээ ер нь бол яг бидэрт нэг давуу тал байгаа нь бид нар бусад орноос хоцорж явж байгаа учраас гадны юмд одоо яаж хөгжиж чинь тэрийг л олж харж байгаа. Тэгээд одоо шинэ Amazon гэж компани Amazon Flex гэдэг Amazon өөрийнхөө хабтай хабараа ингэж өгдөг юм байна. Аа за гэдэг. Бид нар бол нэг Монголд нэг Amazon байхгүй ч гэсэн хүн болгоо онлайн юм зарж байгаа ч гэсэн хөргөлтийн хэрэгцээ байгаа учраас ингэж. Урд ч гэсэн бас одоо юу Alibaba Taobao ч гэсэн энэ системд орсон байна шүү дээ. Үгүй юм чинь баг хятад заасан шүү дээ. Хүн төрлөختн сайн ингэж бүр юу ч бэлэн гом байсан чинь ингэж хөргөлтөөр өрөөд ирдэг болчихлоо шүү дээ. Одоо бид нар чинь ингэж хот хоорондын бас бид нар логистик хийж байна. Тэгэл өнөөдөр Наран туул гэдэг чинь баг Монгол улс болсон. Наран туулаас ингээл явдаг. Эсвэл Арангад байгаа одоо хамаатан дэв мөгийг дарга ордог те. Дарга ороо баг маргааш уулзэл биш та одоо ажлын доо. Тэгээ тэр мэрийг чинь бид ингээл хэлбэрчиж өгөх юмнууд ингээл хийгээл явж байна. Тэгээ илүү би бол энэ компанийн сурчлаа ихэсэ төрөн таны ирсэн юм дээр бидгээс болох үү те. Бална. Тэгээ ер нь нэг юм зүгээр яг үүндээ одоо сүултээ бид нар залхаж ин л да яг нэг үгүй хэлэхэд яагаад хүмүүс торгуулаад төлөхгүй байгаа? Яагаад тэр хүмүүсийг эрхлүүлээд байгаа юм те? Яг нэг үг үйлдэхэд ингээд төрийн албанд ингээд ажиллаж байгаа хүмүүс ингээд 9.11-т дугаар ирсэн. Гэлгэр авдаг цалин нь хідвүлээ ингээд яг үндэ ингээд шудраг ус байл нэг юм ноёрхцсан. Тэгээ тэрнээс нь болоод иргэдийнхээ ингээд чангалчих. Аа та нар өөрсдийнхөө ингээд гүйж. Одоо сая би тэр богд уулнаас самар төвж байгаа хүмүүсийг хөөж буулгаж байгаа хүн нь хэлжилээ. Гэхдээ би чадахгүй юм байна. Өөдөөс надаас концесс асуугаад байна. Жидүүг шийдээгүй байж намайг самар төвлөө гэж хөөгөөд байна гэж. Тэгээ одоо тэгээ алийн болго одоо ингээд би бол одоо жишээ аль нэг нам устдөр одоо надад алга л та. Зүгээр би одоо их хөрж байгаа энэ 60 хэдүүлээ барьж байгаа ардын намд бол сөрөг хүчин чинь юм одоо сул байгаа үе дээр зоригтой ингээ хийгээд одоо ингээд үеэр нь ингээ нэг тодорхой хариуцлагыг тооцож байгаад одоо нэг л юм байна. 1000 одоо бид нар гой гой юм санаачлаар яг үндэ залхаж шít. Нэг метроны төсөл гэж хэзүүгээд нэг агаарын дугау юу гээд нэг би эсэлтийг үгүй хизээ хаан тэр нэг байгаа юм байна. Зүгээр л одоо нэг л юм. Хамгийн бодтой юм бол торгуулаа торгуулаа авахын тулд одоо мөрдөгч байгаа байлаа авто онцлогоо хийгээд онцлогоон дээр нь торгуулаа төлөөгөө тэнцвүүлэхгүй
торгууль үзлэгт ороогүй бол замд өдлөгөнд оролцуулахгүй. 20 хүн торгууль төлөхгүй гэж үгсв. 30 хүн үзлэгт орохгүй гэж үгсв. Тэгээ орохороо ингээл яг нэг үед нэг юм конвертэнд юугаа өгөөл мөнгө өгөөл баталгаа хийждэг тийм өгдөг авдаг. Өгдөг авдаг. Гэхдээ тэр халтар сайд байхдаа өөрөө очиод оцсон чинь журмын ашинд байж байгаа юм шиг тэнцчих жил гэж хэлсэн. Тим юм бүр өөрөө баримжуулдаад автоби нэг баат дээр үзлэг ажлаа хаасан гэж хэлсэн. Тэгээ тэр байна. Тэгээ энэ альбом журмын даатгал. Тэгээ юу нэгэд одоо за яг торгуул байгаа тэр импортын татвар буруу зүрх хорхиг бол би Сквадр сайдд бол хэлсэн. Та эдрийг хилээч. Энэ улс төрчид дураараа яриа нийгмийг тослоход байна. Ингээд буруу өрөлтэй 20 гэсэн сургаар өнөөдөр Улаанбаатар хотын гайлын талбай дүр мишэд болчихсон. Хүмүүс ахархос мөн оруулаад. Бид нэг ийм яриад байна. Тэгээ тэр мэрийг бол би бол энэ телевизээр ярих зөвхөн зүгээр даатгал, альбом журмын даатгал. Бас ингээд түрүүн байх ёстой байхгүй. Альбом журм гэд байна гэж байхгүйгээс болоод ТВ-ийн цагдаагийн алба дээр Ганбатарудаа бидний дуудаад яамаар нос технологи таа бидэрт ийм ийм асуудлууд байна. Яах боломж юм гээд ярьжсэн. Даатгалын асуудал гэсэн чинь яг л үнэ хэлсэн. Бид нар 18 машинтай ослын дуудлагын явсаргал дуусчихсан. Даатгал байхгүй учраас энэ альбом журм чинь өөрө төгжлийн даатгал. Бидний төгжл үүсгээд хоорондоо мөрөлдчихөв. Мөнгө чиний буруу, миний буруу гэж яриад тэр даатгалаараа шийдгээд. Замын цагтаа тэрийгээ яриад даатгалын үзлэгт нь авчиж, торгуулаа үзлэгт нь авчиж. Тэгэд нэг юм байна. Ачаа болчмөр байна. Одоо за. Одоо энэ ачил тэгээд шүү дээ. Яг үндэ бүр хүмүүсийн шар ус урчлаа шүү дээ. За машин аянда хийчихвэл яа ачаа хийчих. Зогсоол байхгүй, хот төлөлт байхгүй. Паркинг байх ёстой газар нь тэр амьдралаараа байшингаа барьцсан. Тэгэд тойроод явжсэн нөгөө хүмүүс ягаад хөжилд үз ачаа болох нь ямар ачаа болох вэ? За энэ тавьчихвал ачих учраас гээд зогсоол байгаа л яваад. Нэг онгохоо нөхөө нөгөө юу гээд. Тэгээд тэр нь ингээд хий хэрэгтэй гээд ягаад байхгүй. Удаан зогсох байхгүй. Австралид зүгээр ингээд шохоо зурчих чинь замтай. Австралид ус ямар хөжингөө ус зурцсан хөдлөхгүй те. Тэгээд цаг араал 10 минутын дараа удаан зогсчихлоо шүү дээ. Тэнгүүт нь торгуулийн ус биш. А нөгөө торгуулийн утсаа яах вэ? Нөгөө үзлэгт орохдоо төлчихнэ гэл. Ерөөсөөр торгуулаа бай. Тэрний араас ингээл юмнуудаа ингээл явах ёстой л гэж байна. Бидний хийх одоо төгжрлийн эсрэг 5 том одоо солиушн гэж байгаа тодорхойлсон юм. Нэг нь одоо 420 суусны цантер үдрлийн ухаалаг систем байхгүй. Тэгэхээр энүүгээр бид сая энэ зөрчлийн энэ бүхэл юмнуудыг одоо үндсэндээ биш зөвхөн торгуультайч биш нийтдээ 5 төрлийн машин яваад байгаа. Тэр нь одоо онцлогоо дараагүй машин. Дээрээс нь нөгөө нэг өдөр явж болохгүй юм шиг. Жишээлбэл бид чинь нэг дугаараар 7 хоногт явж болдгоо шүү дээ. Гэхдээ хамгийн өндөр явж байгаа нь 38% л тэрийг дагж байгаа. Нийтдээ 5 дахь өдөр гэхэд яаж хөдөлгөөний эрчим Улаанбаатар хотод өглөө 6 цагаас тэг тэг цаг хүртэл яаж явж байна энийг харуулах. За дээрэс нь нөгөө альбом журмын даатгалч гэдэг юм уу даатгалаа төлөөгөө онцлогоо дараагүй за бүртгэл ийм юм шиг. Ийм нөгөө салбар дундын үл ойлголцох байдал чи одоо үсэд одоо манай энэ үндэсний хороо байгуулагдаад хотын удирдлага тэрийг өнгөс хугацаа зөндөө тавьсан байхгүй. А нөгөө зам тээврийн яамн дээр очиод нөгөө бүртгэл нь онцлогоон байдаг. Үүнтэй холбогдуулаад нөгөө альбом журмын даатгал нь тентэгийн холбоотой байдаг. Тэгэхээр одоо бидний бастыг явуулаад байгаа нь хуулийн үндэсний хороонд тавьж байгаа бастыг санал байна. Энэ бүртгэл хураамж онцлогоо энэ процедурыг тухайн аймаг нийслэлд нөгөөч шилжүүлээч. Нийслэлд тухайн үедээ өөрийнхөө юу тохируулаад бүртгэлээ хийдэг онцлогоогоо хийдэг тэндээ тохируулсан юмнууд байдаг. А тэгэл сайн солиушнуудыг бол бид нэг RFID буюу радио татамжийн өгөгдөл суурилсан уншигчдыг бид байрлуулаад дуусчихсан. Таны нэрээ өгсөн гэсэн. Тий. Тэр тусламжтайгаар бид жишээлбэл тэрний таг гişлийг солиохэд одоо өнөөдөр зам тээврийн яам дээр бүхэн жил яриад яг өнөөдөр дуусаагүй ч. Тэр гişлгээ чинь уулна 12 сарын 31-нд гэхэд дуусаад бид нэг сарын нэгэнд бүх тээврийн хэрэгсэл захимшлэгт явах хэрэгтэй. Түгээр дамжуулаад төлбөр хураамж даатгал за тэгээд дээрэс нь бид тэр 6 төвийн дүрхтээ хяналтын системийн машиныг ирэх оноос эхлээд төсөл явж байгаа. Энэ нөгөө машинууд чинь нөгөө яваагүй байгаа машинуудыг хаана явж байгааг илрүүлээд тэндээ шууд арга хэмжээ авах хэрэгтэй. Тэгэхэд ер нь бол за би нэг сайтын хувьд ахиц гаргах хэвээр асуудлуудын гол суур одоо арга хэмжээнүүд бол энэ ухаалаг энэ замын хөдөлгөөний систем дээр суурлах юм. Энэ ажлыг бол одоо манай хотынхаа 11 сар гэхэд өөрийнхөө зүгээс хамаарах зүйлүүдэд дуусгах хэвээр. За та бас тэгэлж чинь шүү. Тэгээ 11 сар гэхэд одоо нэг хүн хийж байгаа шүү. Тий, харин зам тээврийн яамтай холбоотой тэр уншигч тэр таг маягийн суурлуулах асуудал. Тэр зүгээр санаа зовоож байгаа би зам тээврийн яамны нөхдөдтэй бас уулзаад ярилцсан. За энэ нөхдөдөөс хамаарч энийг шийдээд энэ шийдлээ хувийн хвшилттэй байна уу, өөртөө байна уу, яаж шийдэх нь вэ? Энийг хурдан шийдчихвэл ер нь бол эх оны одоо энэ эхний одоо миний одоо төсөөлж байгаа юм бол ер нь энэ цагаан сараас өмнө энэ ухаалаг системийг ажилд оруулаад ингэе явуучих юм бол бид дараа дараа чи олон ажлуудыг ингээд хям одоо хөнгөх боломжтой болчих. Одоо сая тэр утган баярын хэлээд байгаа асуудал байж штэ. Гэхдээ тэр үзлэгтэй нэг би тэр үзлэгт ороогүй машинууд чинь 3-ны 1 нь үзлэгт ороогүй явж байгаа байхгүй. Тэгэхээр тэр үзлэгтэй нь уучих гэхээр угаасаа үзлэгт ороогүй явж болоод байгаа машинууд байна. За дээр нь
жолооны курсыг нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам шийдэв. А жолооны тэр одоо сургалтын хөтөлбөрийг нь болсон шийдэх ухааны яам шийдэв. Гэхдээ нэг үзлэг тий. Үзлэг янз бүрийн одоо тэр нэг аюултай холбоотой асуудал автэврийн үндэсний төв. За жолооны үнэмлэх шалгалтыг хувьцуу дотоод тэр юм. Тэр ийм асуудлууд байгаа учраас чиг үүргийн асуудал тэр аймаг нийслэлд яаж оновчтой шилжүүлэх үү? А дээр нь үзлэгт заавал одоо оруулах тэр системийг яаж холбох үү? А тэр үзлэгт ороод ирэх юм бол тэрийн татвар даатгалд эднэрээ төлсөнтэй нь яаж холбох үү? Торгуул эднэргээд ар араас нь цувурсан ажлуудыг хийв. А гэхдээ бүгд дандаа автомат шийдэгдэв. Ер нь бол бид нэрсээ агаарын бүхэлдээ тэнцэх үед нөгөө агаарын чиглэлийн уур нөгөө хороо болгонд хүм ажилуулсан шүү дээ. Тэгэхээр эхний үед бол яах аргагүй наа бүртгэсэн хялсан системүүд дээр машинуудыг энэ хотын ялангуяа төвжирэлтэй бүсүүд дээр бас нэг тодорхой хүмүүсийг замын цагдаагаас гадна явуулж эргүүлэх шиг энэ хяналт шалгалтуудыг хүчтэй болгож иж эхний үед дэг журам тогтооно. А дэг журамгүй байдлаас юу болоод байна вэ? Би нэг тоо хэлчихье. Одоо энэ та хэдийн слайд дээр гарах хэвээр. Өнгөрсөн хугацаанд бид 11.8 их найдын халтад хүлээсэн. Энэ төвжирлээс болж. За Улаанбаатар хот өнгөрсөн оны MCGM-ийн судалгаагаар бол 3.8 их найдын өргөний охирол буюу одоо хүнээр ярих юм бол нэг хүн одоо бид нар бол 2 сая одоо 2 сая гаруй төгрөгний те алтгал хүлээж байгаа. Жолоочд бол бүр 30,000 долларын алтгал хүлээж байгаа. Энэ үзүүлэлтээр бид ямар байдалд орж ирэх вэ? Жилийн 12 сарын 1 сарыг нь зөвхөн төгжрөл төлөж одоо бид өнгөрөөж ийм манай Улаанбаатарын хэрэг. Тэгээ энэ нь юу гэхээр Улаанбаатар хотын эдийн засгийн хамгийн багадаа 11%, 16% хүртэл хугацаа дотоодын бүтээгдэхүүний алтгал хүлээж байгаа. Монгол улсын хэмжээнд 8-9% алтгал хүлээж байгаа. Тэгэхээр бид өнөөдөр шууд биш юм шиг боловч айл болгон хүм болгон жолооч болгон энэ төгжрлийн алдагдлыг маш олон сая төгрөгийн өртөгтөө бид төлж байгаа маа. Тэгэхээр энийг нэгэнт ийм байдал байгаа учраас бид энэ замын хөдөлгөөний ухаалаг системтэй холбоод энэ замын одоо зам барих ажлыг гэсэн ингээд бид уйлдуулад яв. Энэ зам барих төр хөтлийн байгаад байгаа штэ. Өнгөрсөн хугацаанд бидний барьсан зам одоо сүүлийн 5 жилийн хугацаанд 303 км гэж яхад төгжрлийн төвтөнд 29 км л байна. Энд уйлдаа холбоо алга. А нөгөө талаас Улаанбаатар хотын 1100 одоо 80 гаруй км урт зам дээр одоо бүртгэлтэй байгаа 670 мянган машиныг яг игнээгээ тавихад зөвхөн машин өөрөө 2000 гаруй км урт байгаа болчиход байгаа хэрэг. Тэгэхээр машин бидний хүчин чадал ер нь ингээд манай хэдийн тэр зогсолт хийхгүйгээр дугаар хязгаарлалтыг харахад бол зүгээр ингээд багцаалхад 250 мянган машиныг бол арай гэж ингээд өргүүл юу нэвтрүүлээд байгаа хэрэг. Гэтэл бид одоо дугаар хязгаарлалтыг хийхгүй ингээд орчихоор энэ 430 40 50 мянга болоод асуудал үүсчихэ. Одоо хүн хүүтрээд ирэхээр яах вэ? Яг энэ дээр хүмүүс асууж байгаа. Тэгэхээр бид хэд хэдэн шийдлийг хийхээс аргагүй болчихсон. Би таныг асуултууд асуухаас өмнө одоо хүмүүс сонирхож байгаа асуулт. Нэгдүгээр игнээгээ чөлөөлөж гэдэг асуулт. 6 игнээ дээр бол угаасаа бид нэгдүгээр игнээг чөлөөсөн ч гэсэн зөрчөөд яваад байгаа. Гэхдээ нэмээд одоо дөрөвдүгээр игнээн дээр нэгдүгээр игнээг чөлөөлөх асуултыг бид үндэсний орон дээр яриа шийдэх ёстой болж. Гэхдээ энийг ингээ хэрэгжүүлэх үү гэсэн ч гэсэн ямар ч тохиолдолд бид төвжирэл дээр маш хурдан буулах асуудал бол ойрын үед шууд бас байхгүй ма гэдэг. Харин хамтаараа бүр төгжрөхгүй байхын тулд бүгд тэгш үүрэг хариуцлага хүлээх ёстой. Тэрний тулд энэ торгуйл үзлэг онцлогоонд ороогүй татвараа төлөөгүй хүмүүсийг хөдөлгөөнөөс шахаж гаргах, сануулгах, торгох, хязгаарлах асуудлуудыг хийв. А нөгөө талаас замын ажлыг төгжрөл рүү илүү шилжүүлнэ. А нөгөө талаас машины импорт одоо жил болгоно 80 мянган машин дунджаар орж ирээд байгаа. Улаанбаатар хотод 50 төрөөр орж ирээд байгаа байхгүй. Энэ бол 17 онд улсын хурл төр хос төжилттэй машины төр татврыг хөнгөлсөнтэй холбоотойгоор жилд даадалтад явдаг болчиход байгаа. Тэгэхээр энд буцаагаад хөнгөлж хөлөлтийн одоо арилгах шаардлагатай. Тэгээд бас дээр нь дараагийн урсгал нь хотод шилжиж ирэх стыг аль биесний бүртгэл дээр бид бас шилжиж ирэх стыг сургалтын хөтөлбөр гэдэг юм гаргаж ийж шилжиж ирүүлдэг одоо бүртгэж авдаг тогтолцоор оруулахгүй бол энэ чинь хоёр талаас нь цутгаад байгаа байхгүй юу? Дотор талаас нь хүн ам ингэж нэмэгдэж орж шууд механикаар өсөв. Гадна талаас нь хуучин машинууд цутгаж ингэж орж ирээд баригдаж байгаа зам нь баг. А тэгээ замын хөдөлгөөний систем тасагдсан. Энэ болгон дээр чи бид нар ингээд олон чиглэлд нэгэнд нь хаалт босгох, нэг нь өргөн усгалтай байгаа зарим хэсгүүдийг нарийсгах ийм олон талын арга хэмжээнүүд авах болчоод тэгээ энийг болохоор хурдан хугацаанд хийх шийдлүүд нь бол тодорхой хэдэн шийдлүүд байгаа. Тэр цөөн тооны шийдлээ. А ихний гол том үр дүнгууд бол энэ RFID гэдэг замын хөдөлгөөний ухаалаг систем байна. Энэ систем дээр суурилсан олон талын одоо бид нар ажлуудыг хийх учраас энэ одоо ажил дээр зам тээврийн яамтайгаа болоод нэлээд ажиллаад маань харин хүлээсэн үүргээ биелүүлээд ингээд явчихвал эхний одоо бидний ажлын бас дөрөвтэй ажлын эхний боломжууд болоод энэ 2 дугаар сараас бол нэлээ харагдах болов уу гэсэн ийм дүр зөвлөлтөө. Солонгосын мэйл брендийн 100% органик нэмэлт байцгүй бүхтийн гжилүүд оргилын бүх салбарт ирлээ. Хайртай бүхэн юна хүрэлт 70
77-1-11. Цэвэр арцаар баяжуулан бүтээ. Гой арц юм да. Хамгийн гой. Арцын амин дэмээр баялаг. Кубус брэнд төрлөө нэмлээ. 6-аас дээш сартай хүүхдэд зориулсан цэвэр жинсний шүүс. Асгардаггүй тагтай Кубус Бэйби. Beko Aero Perfect. Алуу агарын жигд хуваарлал тэнцүүг төгс бэлтгэгдэн. 1960 онд цурам нэг ажиллагаа. 1980 онд цурам хоёр ажиллагаа амжилттай явагдаж байсан. Өнөөдөр сэтгэл цурам гурав ажиллагааг эхлүүлэх болсон. Цөхөн Mega Electronics Samsung брэндийн AS-ийн гарцнууд банкар дамжихгүй хөнгөлөлттэй нөхцөл шуурхай зээлээр газар дээр нөлөж байна. Хаяг тэд төвийн урд Mega Shop дэлгүүр, компьютер зан төвийн Mega Electronics дэлгүүр. Бид бүхний өртөө зачилтыг жинэс дамла. Beko Aero Perfect. Алуу агарын жигд хуваарлал тэнцүүг төгс бэлтгэгдэн. Та уул уурхайн салбарын тухай юу мэдэх вэ? Үнэн бодит мэдээлэл хаанаас авдаг вэ? Найзуудаас эсвэл сошиал сүлжээс үү? 9-р сарын 19-ноос 23-ны хооронд уул уурхайн 7 хоног Улаанбаатар хотноо зохион байгуулагдаж байна. Уул уурхайн 7 хоногийн захим хуудсуудаар зочлоорой. Beko Aero Perfect. Алуу агарын жигд хуваарлал тэнцүүг төгс бэлтгэгдэн. Зөвхөн Mega Electronics Samsung брэндийн AS-ийн гарцнууд банкар дамжихгүй хөнгөлөлттэй нөхцөл шуурхай зээлээр газар дээр нөлөж байна. Хаяг тэд төвийн урд Mega Shop дэлгүүр, компьютер зан төвийн Mega Electronics дэлгүүр. Бид бүхний өртөө зачилтыг жинэс дамла. Beko Aero Perfect. Алуу агарын жигд хуваарлал тэнцүүг төгс бэлтгэгдэн. Арцын амин дэмээр баялаг. Кубус брэнд төрлөө нэмлээ. 6-аас дээш сартай хүүхдэд зориулсан цэвэр жинсний шүүс. Асгардаггүй тагтай Кубус Бэйби. Цэвэр арцаар баяжуулан бүтээ. Гой арц юм да. Хамгийн гол. Хайртай бүхэн. Юна 77-1-11-11. Оюун санаа биеийг тавьшруулах Японы номер 1 ноон цайны брэнд Итоин оргилсуучи дэлгүүрийн бүх салбарт ирлээ. Аа, хөтөл орлогчоос асууя те. Сая хичээл сургууль орохын өмнө нэг сонид туршилт хийлээ те. Тэгш сонгогоор нь яг бүр ингээд те. Нэг өдөр яг одоо сонгоод таны удаа эсвэл тэгшгээд те. За энэ үр дүнтэй байсан нь асууж байгаа. Хоёрдугаар би зүгээр ингээ харахаар нэг сүрэг үр дагавар байгаа юм бол юу гэхээр хэрвээ энийг цаашаа ингээ тогтмолцоо явах юм бол айл болох хоёр машинтай болчих вий те хоёр өөр дугаартай те тийч сондгоо зарим ч одоо баг хоёр машинтай байгаас нугаж яах юм бэ тийм үстэ одоо хөдөлчөнд бол Монголд бол Улаанбаатар хотод бол айлгын машинтай байна зарим нь одоо баг саяны хотгоо гэдгээр баг энэ он гарахаас өмнө баг нөгөө одоо буруу үрүүлтэй машин бол амжиж оролж ирж байгаа ч юм уу те юм явж байгаа шүү дээ та энэ дээр ямар энэ хотын проблем бол үү штэ мэдээч одоо би сая хотгон баярын яраас ингээ бодж олон жилийн хөшөлсөн проблем гэдэг бүгд мэдээ бүгд ойлгох хэрэгтэй. Энийг бол а богино хугацаанд шийдэж амжихгүй гэж байгаа ч бид аль болохоор хамгийн богино хугацаанд хот бүгдээрээ шийдэх хэрэгтэй ажиллаж байна. Би ч гэсэн хотын иргэн бүгдээрээ адилхан богиндж байгаа. А бүгдээрээ л гинт одоо нэг өдөр одоо юу гэсэн хэд төсөө гээлдэл дараа болчихоо гэж бүгд энэ асуудлаа мэдж байгаа. Энийг шийдэх юмсан гэж бодож зорж л энд орж ирж байгаа. Тэгээ энэ дээр маш олон арга хэрэгжилж ирсний нэг нь энэ дугаарын сондгой болон тэгшээр хуваарлж зам өөрлөлд оруулж ирсэн. А гэхдээ энэ саяны энэ хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээ бол богино хугацаанд 3-4 хоногоор урд нийслэлд хэрэгжүүлж ирсэн л арга хэмжээ. Энэ бол тухайн үедээ ч гэсэн сая ч гэсэн үр дүнд хүрч байгаа. Гэхдээ ямар үр дүн бэ гэдэг нь их чухал. Энэ бол маш богино хугацааны үр дүн. А мэдээж энийг баяж тээ бидний одоо төсөөлж харж байгаагаар судалгаа харж байгаагаар хэрвээ хагас жилээс дээш хугацаанд ч юм уу дуршуул энэ чинь нөгөө богино хугацааны шийдвэрийг урт хугацаанд хэрэгжүүлжүүл яг нөгөө сөрөг тусгалаа шууд олоод ирнэ. Энд дээр мэдээж бүгд боломжтой дээр нь
өөр дугаар сонгоод ингээд хөдөлгөөнд орж ир. Энэ хаан ч гэсэн угаасаа яг адилхан тушигдж байсан юм зүйл. Тэгэхээр би мэдний одоо төлөвлөж байгаагаар энэ богино хугацаанд хэрэгжүүлэх хэвээр ажлууд бол богино хугацаанд хэрэгжээл дуусгах хэвээр. А урт хугацаанд хэрэгжүүлэх гэж байгаа ажлууд дээр таны төрөний хилээд байгаа зүйл холбогдож байгаа. Нөгөө 420 сая төгрөнд бүр хайж байна. Тэр чинь нөгөө урт хугацаанд үр дүнгөө харах хэмжээнүүдэд хуваагдаад тавьчихгаа зэрэг бидний урт хугацаа гэдэг нь 4 жил, 5 жил, 10 жилийн хугацаанд тавьчихж байгаа асуудлуудыг тавьчихгаа. Яг өнөөдөр нүдэн харагдахгүй яг богино хугацааны тэр нөгөө тэгш сонтгор гэдэг нь харагдаад байна. Би бас энэ дээр хотын хувийн өрийн талаар бас нэг юм хэлмээр. Хотод төгжрлээс гадна 1000 проблем байгаа шүү дээ. Хот энэ дээр ямар давхар үүрэг хүлээж байгааг хэлээ. Засгийн газраас 420 тэрбумыг та нар заавал төгжрөл зарцуул гэж заачаа зэрэг бид өөр босод проблема шийдэх үнгийг олох хэрэгтэй болж байна. Бидэнд хогны асуудал байгаа. Цэцэрлэгжилтийн асуудал байна. Агаарын бохирдлын асуудал байна шүү. Тэгэхээр байгаа олсон бүх мөнгөө энлүү одоо зөвхөн төгжрлөөр зарцуулж болохгүй. Тэгэхээр бид одоо ахаа 500 гаруй тэрбум төгрөгийг энлүү зарцуулахыг одоо шил засгийн газраас чиглэл болгож байна. Иргэдийн урал дээр бид төсвөө батлана. Тэгвэл нийслэл ямар үүрэг хүлээж байгааг хэлэхээр ахаа 520 тэр 23 тэр бом дээр нэмэх нь а бусад амжиргааныхаа асуудлыг шийдэх мөнгийг дахиад өөрсдөө олох ийм үүрэг хүлээж байгаа хэрэг. Тэгэхээр бид энэ хотын нөгөө иргэдийнхээ бизнесийг дэмжих а татврынхаа орчныг зүв болгох гэдэг энэ олон асуудал энэ төгжрэлтээр шууд биш ч гэсэн дам уйл да ингэж гарч ирж байгаа. А одоо энэ нөгөө тэгшээ сонгоогоор ээлжилж байнга явуулах гэдэг асуудлыг бол эцэл шийдэг байна. А зөвхөн нэг юм дээр бид одоо санаа зовлтгүйгээр иргэд тайван байж болно. Бид ямар нэгэн твиттерийн ч юм уу, сошиалын ч юм уу ийм уур хамсгалаар энэ асуудалд хандахгүй. Яг энэ дээр гарсан маш олон дурчлаг, богино болон урт хугацааны эффектүүдийн талаар бид зөндөө олон судалсан учраас энэ дээр бид бол ийм одоо сошиалд хөдөлгцэн ийм шийдвэрүүдийг одоо түр утган баяр хэлээдээ шүү. Бас манайхан жийлж ийм шийдвэр бол гарахгүй. Гэтэл сая бол нэлээд урт хугацаанд хэрглэж үзлээ. Яг энэ аргыг энэ хугацаанда бидэнд нэмэр болсон болохоос энэ бол бидний сайн найз шийдвэр биш. Яг сайдын үед би л анхаарах хэсэгт болж байна л да одоо бол. Нийслэлийн удирдлагын шийдэх асуудлын зохицуулалтыг шийдэх хэрэг хэмжээ хуулиараа угаасаа эднийд байгаа ч гэсэн одоо бол үндэсний ороо бол бодлогоо гаргана. Тэгэхээр сайдын үед бол би одоо олон хүн гэсэн нэг хүлээж байгаа. Сквадра сайд өөрөө юу бодож байгаа вэ гэж. Тэгэхээр би шулуухан тодорхой бол. Төрөө сандах сүр дарга хэлдэг шүү дээ. Энэ бол төр хугацааны тодорхой одоо хугацаанд одоо бидний нөгөө зарим хэлдэг арга атсаар. Яг гэхдээ бэжид нэр ингээл хэрэглээл явцсан. А энэ өвөл одоо ингээд өвөл болно. Тэг цогцолт гэдэг юм уу нөхцөл байдал хүндрээд удаа төрвөл энэ аргыг бол зарчмын хувьд хэрэгжилж таарч байгаа. А тэгэхээр үндэсний хорон дээр энийг цаашаа бэлтгэлтэй байхуднаас би юу бодож байгаа вэ гэхээр зарчим баримтлах хэрэгтэй. Энийгээ бас нийгэмд ойлгуулах хэрэгтэй. Нэгдүгürt 7 хоногийн хугацаанд төрөвчийн удаа богино хугацаанд 7 хоногийн турш хэрэгжүүлсэн. Ингэж бол болохгүй. Энэ бол хүний хувийн өмч хүний ирэхэд одоо шууд одоо хандж байгаа юм шиг юм байна. Хоёр дахьт 7 хоногийн бас 5 хоногт нь зохицуулт хийх гэдэг нь хүний хувийн амьдрал хэтрхийг төр олцож байна. Тэгэхээр ер нь бол хуульч хүний хувьд хүний эрхийн асуудал бид нар их ярьж байгаа үед бол 7 хоногоо ингээд тоон юмар барихад 4 ядаж 4 3 гэдэг харьцаа байх шээ. Бид хэрвээ зохицуулт хийж байгаа бид 3 өдөрт нь бол зохицуулт хийх хатгалж болохоос биш. Илүү 50-55 болсон дүүрсэл дууж. Тэгэхээр а зур сайдын хувьд бол би яг өөрийн байр суурь үндэсний хорооны гишүүдэд ч гэсэн хэлж байгаа одоо танилцуулж хэлж байгаа юм бол бэлтгэлтэй байх бидний урдсан юм бол юу нэг тех сонтог одоо өдөр болгоо ингэж ээлжлэх биш 7 хоногоор бодох хэвээр а юу нь бол 14 хоногт ямар ч юм тэр машин эзэмшигчид 3-аас илүү өдөр одоо хязгаарлалт хийж бол болохгүй гэсэн ийм одоо зарчмын байр суурь энэ бол үнийх хэд талаас хувийн хэд талаас ариу илүү зохицуулт хийх юм бол нэг зүйлийг бол сайдын хувьд бол шаардна судтууда төрийн байгууллагын та тэр нь юу юм гэхээр зэрэг энэ машин эзэмшиж байгаа улсуудад бид тодорхой конфисац өгсөдөө өөрөө бил авч байгаа хураамж татвар дээр тодорхой хэмжээний хөнгөлтийг дүгнэж үзүүлэх хэрэгтэй удаан хугацаанд хэрэгжүүлнэ. А түүнээс биш бусад богино хугацаанд хэрэгжүүлэх гэж байгаа тохиолдолд бол өдрийнх нь тоо нь бол өмнөхөөсөө хамаагүй бага байна гэсэн. Өөрөөр хэл өмнөх зарчмаа хадгалах тохиолдолд бид ямар юм бэлэн байх хэрэгтэй гэхээр арай хөндлөнгөөс орж байгаа зохицуулалтаа багасгасан хүний эрхийг бодолцсон зөрчил багтаа байх хэрэгтэй. Гэтэ энэ бол одоо хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа малг аргагүй нөхцөл байдал үүсвэл гэж. Тэгэхээр одоо өвлийн үлдэн болж байгаа учраас ийм л одоо бодолтой. За ойлгомжтой. За дараагийн асуулт юу? Түлэн жоо нэг товч хариулах бол маа цаг ингээд баг байгаа шүү дээ. За одоо дараагийн нь болохоор түрүүн UBK Abyss-ос нэг санаачлал гарч ирсэн. Юу гэхээр машин ажилт. За одоо эн чинь сонь сонь юм болж байна. Одоо Facebook, Twitter дээр харахаар ингээд бичлэг энтер байх юм тий.
ерөөсөөр машин ажилтныхан болон машин ачуулсан иргэд хоёрын хооронд тэнцэл тултам болж байна те. Зодон цохончул чинь би өөр айхын тэгж байгаа хүний амин төрхий те. Одоо тэр хүүхд нь унтчих машин ачаа явуулсан л гэх юм. Муу аав ээжиг эмнэлгийн гадаа цагчаад удаа машин ачаа явуулсан л гэх юм. Нөгөөдөл нь нөгөө манайхын зөвшөөрөлтөд танаа тэр 60 мянган өгөөд машин авах гэдэг ч юм уу те. Би ингэж ойлгох юм. Энэ одоо нэг ачиж мачдаг нэг арай өөрөөр шийдэж болох уу? Одоо жишээ нь сая Австралиас ярьж танаа өөр газар жишээ авчих шиг юм те. Зүгээр ингээл тэр яг энэ одоо тухайн тэр одоо ажилт нь бол очиход ингээл нэг тийм улаан карта ч юм бичиг ингээл хавчлал явуулчих юм биш. Тэгэл тэндээ хитэн цаг болно хитэн өдөр болно торгуулнаас та бүр дийлдэхгүй төрхөн баг дахинч баг машин энэ тийм тавихаас бүр дүүтэнд нь ботлоо айдаг те. Тэгээ болсон ч асуудал ярих уу? Тэнхий ажиллах юм. Машин ажилтгаж ажиллах юм уу? Тэр бид нар манай төлөвлөсөн нэг хэд хоногийн хоорондоо ярьж ирсэн. Юу гэхлээр одоо энэ цэрэг цагт онцгой хөлийн албаа гэж ингээд 40 гаруй хүн хитүүд гарчиж байгаа. Энэ хүмүүс одоо үндсэндээ ингээд ажиллах болж штэ те. Энэ хүмүүсүүдийг ингээд одоо юу гэх юм одоо ажил хамруулж болдгоо юм. Цалинчлах нөхцөл сонин системтэй. Өөрөөр хэлэх юм бол чи хэр олон машин дээр торгуулаа үүснэ ан тэр бүрээ ингээд яг тэр юм торгуулаа төлөх юм бол чи тэндээс хой байгаад ингээд цалинчин шид юм уу. Нэг иймэрхүү нэг юм гаргалгаанууд байж болдгоо юм те. Ангад нэг харахаар ингээд нэг тийм сонио Украиний дайн юм шиг би заримдаа хайх одоо манай яг ажлын доор урцгаануудын зам байгаа тийм энд ингээд одоо өглөө ажиллаар ирэхээр 7-8 л өдөр чинь ороод ирэх юм за тэгэл тэнд чинь бүр хэрүүл зодоон болох юм би ч одоо сайн болох зарим машиныг нүхлэ уцаар нь хэлхийн дээр одоо яг ачих гэдэг яах вэ хүн гэдэг зүгээр тээврийн цаг дээр UB cam тийм одоо энэ дүрсэл энэ хот одоо юу яг цайд нь байна та нарыг юу гэж бодож яах хэв бэ ачльтай үед юм тайлбар юм хэлмээр санагддаг юм одоо жилд бол бид чинь нэг 30 сая тээврийн хэсэг ачиж байгаа байхгүй ачих чинь 2-3 систем бий. Нэгдүгээр зөрчилтөө жолоочиг саатгах нэг систем байна. Бид нар зүгээр нэг хэсэг дугуйж чойжж үзсэн тийм үү? Нэг юм шарам авчаад дугуйнд нь хийчихдэг. Тэгсэн чинь бид нар буруу хэрэгжүүлсэн байна гэдэг асуудал болоод болцсон. Тэр яасан бэ гэхэлэр чойжлчихлаар тэр маш хөдлөхгүй болчих жоох. Хөдлөхгүй болохдоо тэр замын хөдөлгөөний төгжил арилахгүй болдог. Тэгэхээр ачих нь бол зам тэр дээрээс тэр саад болоод байгаа зүйлийг аваад нөгөө урсгалыг чөлөөтэй явуулах гэдэг. Энэ хэлбэр. Тэгэхээр нөгөө нэг ачиж байгаа үйл ажиллагаа бүгд ингээд хотын захад ч гэр оролтоос үний машин ачаад байгаа юм юус энд байхгүй. Дандаа энэ төв гудамж магистраль зам уу дээр. Засыг юу эрдэнэ урлын баталж өгсөн 33 35 гэж тогтоолоор энэ ачаад үүсгэдэг замууд дээр байгаа тэмдэг хэсэг ачна гэдэг нь тогтоолтой. Тэгээ ачаад үр дүн байгаа юм уу? Сүүлд байх уу? Одоо нэгдүгээр эмнэлгийн өвдөг таар. Нэгдүгээр эмнэлэгч нь одоо нөө юу яаж штэ 1-р 3-р 5-р өдөр нөгөө шүүх эмнэлэг ойрхон байдаг учраас баахан бойноо суугаа гарах гэж төгжөрч чинь. Тэгжээд үдээс хойш нь гөрний аппаратанд орох гээд баахан хүйрээ зогсчих чинь. Тэгжээд л нэг төгний машин өвчтөө өнөө аваад орох гэсэн чинь замыг хагаад чинь. Тэгэхээр бид нэ тэр бас өөх гээд одоо ингээд цаг хугацаатаа уралдаа явж байгаа машиныг оруулахын тулд тэр зам хагаад тавьсан, тэр урсгалыг хагаад тавьсан машиныг авахаас өөр аргагүй болж байгаа юм. Тэгэхээр бид нэ тэр ачих ёстой гэж ойлгож байгаа. Ачих нөгөө нэг асуудал болоод байгаа юм. Дөрвөн журмаа яг эцэлэн шийдэж өгөхгүй байна. Одоо жишээлбэл таны машиныг ачлаа гэдэг мессеж тэр хүнд очих ёстой. Тэр хүн тэрийг авахдаа ингээд юм төлбөрөөрөө авах ёстой гэдэг юм уу? Эсвэл хоол дүрмийнхэн заалтыг өөртөө тайлбарчихгүй бол тэр миний имийг аваа явцсан. Намайг хохроодсон гэж хүн чинь өөрийнхөө эрхийг л яриад байгаа байхгүй юу? Яг сайд тэрний хувьд үгэн бодлогын асуудал төр илүү орцож байгаа гэсэн ачилт дээр бол юус орцож таарат байгаа. А ус тэр талаас анхаарах. Одоо жишээлбэл би өөрөө Чингэлтэй дүргээ сонгогдсон эргэлтээ манай 40 мянгатай наатлаар одоо ингээл ачилтууд бас нэлээ хийгдчихэл байгаа. Тэгэхээр сонгогчтой уулзахаар гэрийнхэн гадаа тавьсан машин ачаа авчиж байгаа. Тэгээ тэрийг бол би зүг гэж үзэхгүй байгаа. Тэгэхээр гэрийн гадаа тавьсан одоо өөрөөхөө гэрийн байнга орсон сугч гэдэг нь бусад орнд бол жоохон тийм давуу гэдэг юм да тийм ихтэй л дээ. Яг нь нэг зөрчил үүсдэг нь бол тэр байнга орсон сууж байгаа иргэдийн хажууд ингээд офисууд баригдаад байгаа. Тэгээд тэр хавийн газрыг одоо ингээд шахаад тэгээд тэднэр тавих зогсоол байхгүй тийм болж байгаа. Тэгэхээр энэ болгоны тохиолдол төр нөгөө шударга систем чи юу юм гэхээр зэрэг гадны орнууд нөгөө төлбөртөө зогсоол төлбөртөө бүс рүү ордог мөнгийг одоо ингээд хийгээд тэгээ ингэнгүүхээс ш одоогийн байгаа машин дээр яавал тэднийг ачихгүй байх үед гिचхээр л болохгүй болохгүй сайда би зур ухаалаг байж болохгүй юм уу тэгээ одоо л гэнэ хаана яваад байна шүү дээ одоо торгуулчихээр ийм байхгүй торгуулийг нөгөө торгуультай ч холбоотой торгоод л яваад байгаа шүү дээ ямар тохиолдолд зүгээр бид ачих хэрэгтэй хэрэг одоо ачилт бол замын хөдөлгөөний өдөрлөгийн төвд ирээд удаагүй одоо бид нар бодлогоо гаргана л да тэгэхээр тали саяны хэлдгээр ингээд талтлаа бодоод одоо энэ асуудал дээр юм ер нь ачилтан дээр үл юм яг хоригдсан тэмдгүүдийг сайн зааж өгс тоо а тэгээд Тэн дээр таны хэлдгээр хэрвээ төгжрээд саад болоогүй бол торгойтлах хэрэгтэй. А төгжрээд их саад болж байгаа бол тэрийг ачиж явах ус гаргахгүй. А түүнээс биш зүгээр одоо танаа байгуулгын гадаа төгжрээд саад болоогүй ингээ байж зах тэрийг ачих гэж яваад байх шаардлага байхгүй. Тэнд нь торгуулийг тавьчаад явчих хэвээр. Гадныхан юм тийм шүү дээ. Одоо жишээлбэл буруу газар тавьчихвал торгуулийг тавиа явчих. А үнэхээр төгжрээд саад болж байгаа бол гадныхан ялгаагүй шүү дээ. Аль ч хотод ачаал аваа явчих тэрийг чи. Тэрийг өгдөөгөө аваа явдаг. Тэнээс биш торгочоод явах гэж болохгүй шүү дээ. Зарим хүмүүс юу гэж ярьдгүү гэхээр торгуулаа байж гэж үздэг байхгүй. Торгуул бичих нь хамаагүй гэж боддог улсууд бол байна. Тэгэхээр ачилтыг бол одоо ингээд нөхцөл нөхцөлд нь өөрөөр хэрэгжүүлэх шаардлагатай байна. Одоо төвчлэл саад болж байгаа ш, өгдөөгөө ачна.
아 독질 사도도 뭐 도로 시스템 해치도든 도로니 일등 메시지 어떤 어떤 자문을 끼우는 것들에서 또 눈부 실지 질지가 없지라서 빛들 어떤 해치 때로 내리길 가르건 단위 도로니 일등 맞서도 밀 때 이런 이런 어떤 거 이러스 들어 있으시다 때 이 해치 좋아서 잘 없으면 이게 졸업 대구니 오르치스 어떤 게 어떤 해치 된게 좀 어떤 인 배틀들로 나올 것들이 아서도 ойлгомжтой биш дүрм журм энэ байгаа нь бол байгаа. Энийгээ бол хэдүүлээ ойлгомжтой бодлоо. За энэ дээр асуулт байна. Ямар бодлоо энэ дээр одоо ачлан дээр? Яг одоо тухайлсан гудамд ер нь Улаанбаатарч нэг том биш шүү. Жичгэн шүү. Тэгээ нэг тухайлсан тэр эмнэлэг байдг юм уу? Тэгээ одоо тэр заашгүй тэр чөлөөлж явах хэрэгтэй газар нь бол яваад дүрм би буцаал ирэх гэдэг. Хамгийн ухаалаг юм бол торгуулаа л аа. Торгуулийн хувьд ч тэр хүнээс ч л айц шүү. Тэр хүн нь торгуулийн авдаг юу гэхээр үзлэгт орохт нь авчиж үзлэгээ өрж ирэх. Үзлэгийн стикергүй бол өлгөнд оруулахгүй. Үзлэггүй бол зогсоолтөр яхихгүйгээр хот зөндөө судалгаа гаргацсан юм уу зөндөө өгчлээ. Манай хотын нийтлэг бас нөгөө бүртгэлийн шинжилгээ гэж яриад байгаа зүйлтэй бүр яг холбогдчих. Манайд яагаад хамгийн асуулын үйл зэрэг торгуулаа төлөхгүй, амьдарч байгаа газрынхаа татварыг төлөхгүй, хогныхоо мөнгийг төлөхгүйгээр хүн амьдарч болоод байгаа учраас юм уус энэний цаа нөгөө бүртгэл энэ сая хамгийн түрүүнд бидний нэвтрүүлээд байгаа тэр RFID-ийн юм байгаа хгүй. Тэгэхээр энэ орчих юм бол гэ цаашаага одоо бүртгэл сайжилч бол бид төлбөр аавн тэр төв рүү оруулдаг болно. Тэгэхэр хүн тодорхой нэг одоо хаалт хашилтанд ороод тэр мөнгөө төлнө те. А хаач имэл байсан хаач одоо ингээл хүн шууд одоо боломжтой болоод аль болохоор тэр торгуул шийдгэрээс хаач гэсэн бүгд зүгтаахыг боддог. Гэхдээ тэрийн бид тэгэх боломжгүй болох хэвээр тэхийн тулд энэ нөгөө аваад байгаа тэр RFID-д олно тэр мөнгө тавиад байгаа энэ асуудал яваад байна. Тэнцэг төслийг хэлээ л та. Ер нь бол бодлого хэмжээнд ийм нүд ингээ хэрэгтэйгээд хүн болго хэлтийг өөрт учирдаг юм байна. Манай дээр яг одоо хэрэгжиж байгаа төсөл байна л да. Цахим хот гэдэг төсөл байна. За цахим хот төслөөр нийтдээ 6 багц ажиллаа. Энийн нэг нь сая RF. За бид нар гэрлэн дохио, камержуул, уншигч, за дээрэс нь бүх ер нь бол цаашдаа 24 оноос цааш хин ер нь гаргаад байгаа сая 33 35 гэдэг нь тогтоолч нь өөрөө их тойрог доторх гол замууд дээр болон тэрний туслах замууд дээр тавьсан юмуудыг тавьсан байлээ. Тэгэхээр төслийн хүрээнд энийг яаж үзэж байгаа гэхээр эртээ тэргүй ийм хүндрэлтэй байгаа замуудыг бид техникийн хүчээр хийх зэрэг баг. Одоо нөгөө машин сая хэлдэг торгуулыг яаж очих вэ гэхээр захимаар очих хэвээр. Нөгөө хүнд мессеж очих хэвээр. Одоо мессеж очих мөнгө байхгүй дээ. Яг тэр нэг мессеж чинь 350 төгрөг төлөв юм байна. Тэгэхээр энийг бид нар хийж байгаа юм бол хийж байгаа. Тэгэхээр нэг сарын нэгнээс эхлүүлээд манай төхөөрөмж шигэлтэнд орно. Нөгөө ухаалаг бид нар зам тэр үдрлэгийн том бүр пултыг тэр чигээр сольж байгаа. Одоо наазах нь манайх ч хэцүү шүү дээ. Одоо энэ гэрлэн дохионууд чинь ухаалаг биш механик шүү дээ. Тэгэхээр энэ смарт гэрлэн дохио одоо хиймэл оюун ухаанд суурилсан энэ уншигчуудыг дээрээс нь бид нэг 6 дүрэгт нь хэлж штэ нэг дүрэгт нэг 10 хэдэн машин бид нэг явна нөгөө машинууд маань нөгөө хүнд чинь 2-р 3-р төвчний хувь ажилтны арга хэмжээ ам за тэр ажилтны дахиад нэмэгдэх юм нь болохоор 5-р юм уу 6-р юм уу гарч ирэх юм нь юу гэхээр та 3 удаа ажилтан дээр торгуул авсан учраас 4-дэхтээ таныг хүчээр аав хаана байсан газараас чинь ахуй сургах байхгүй. Дахиад ачлтээ зөвлөхөнд олцуулахгүй юм. Тэгэл олцуул байх нь олцуулахгүй тийм удаа. А тэр юга бол бид нар одоо үндэсний хорондоо тавина. За үндэсний хорондоо тавьсан байгаа тэр юм нь хууль зүйн хамтар ярьж байгаа зөрчлийн тухай хуулийн асуудал дээр бас яригдаж байгаа. Тэгэхээр үндэслэлдээ бол манай одоо энэ ачлтээ журам шинээр явж байгаа төсөл дээр бол эхлээд тэр сануулах юм уу ямар нэгэн байдлаар яг торгуул хийн. А гурав таны одоо нэг өсөндөө эрилжүүлээд тэр гасан машин бол төлбөр тооцоо торгуул бүх юмаа ингээд онцлогоогоо хийгээд тэр машин гарах хэрэгтэй. Тэр утгах бүх юм удаа хийж байгаа юм шүү дээ. За дараагийн асуулт. Одоо ер нь социалын асуудал. За одоо ингэж юм л да. Нэг хит хитэн жолооч удаа ингэж би яриа өгч сонссон. Энэ сайтуудын лайв дээр юу гэхлээр та яагаад ингэж хотод хөвсөл хов нэмэр оруулаад байдгийг алхаа явуулж болдгоо, дугуун жолдог юм одоо ингэсэн чинь үгүй би ингэж яг нэг газар ингэ очих гэсэн. Тэг зөвсөөл байдгүй. Би зөвсөөл хайгаал ингэ тэр байшин 2-3 тойрж ил ингэ би тэр яг тэр өөрөө хөвсөл эргүүлгэнт нэг орчих гэж ярьж байгаа юм. Монгол уг байдаг л да нөгөө сайлаа бэлтгэр сава бэлтгэж тэ за тэгвэл ингээд татвар хураамжийг нэмэгдүүлээ гэж юм торгуулийн төлөвлөлөө гэж юм тэ за мэдээж одоо үнэхээр ингээд чухал ажилтан хотын төв рүү явах нь зүг хэрэгэл бах тэ гэхдээ энэ хүмүүс чинь хаана гадар учраас зогсон тэг зогслын тэ одоо ингээд машины тавих гэдэг чинь тэгэхээр одоо та нар ингээд би хараад байна одоо манай энд бол зогсоолын хүрэлцээ бол маш сул за одоо энэ гадаа хурцаагаан хутлааны төвийн гадаа ингээд нэг цаг нэг 500 1000 чулуу ингээд хураамж аваадрах шүү гэн энд хитэн машин багтчих шүү гэн гэхдээ орой гарахад ингээл хэдэн цаг хамаагүй 1000 төгрөг төлөөд тах шиг байгаа. Надад тэр нэг тийм шулуун санагдаад байна л да. Хүн хэдэн цаг машин тавина тэр нь бүр цаг байдгаа минут секунд доллараар ингээд бүр бодогддог баймаар байна. Тэгж одоо нэгцэн журмаар авдаг баймаар байна. Тэгээ ер нь ингээд яг түр хэллээ шүү дээ одоо
хүн хэдийгээр ингээд та түрүү цаад хэллээ. Гэрийнхээ гадаа хотом түр ингээд машина тавилсан тэр орц гар цаацсан бол яах вэ? Тэр эсвэл одоо хүүхэд багчуд хөгжтөний одоо явах замыг хаацсан бол яах вэ те? Энд дээр нь бас ингээд харилцаа уялдаатай байдлаар ингээд энэ зохицуулалтын асуудал ингээд ярилцмаар байна. Та нар энэ дээр бас нэг гаргалгааг надад хэлгэж ямар вэ? Зохицуулалт гаргалгаа мардэр хийж байгаа төсөл шүү. Одоо бид зохицуулалтыг үндсэндээ 3 ангилж байгаа. За зохицуулалтыг бүр дотор а төрлөөр нь бол олон ангилж байгаа юм байна. Олон давхар, механикдсан, газар доорх, хил зогсоол, мөн төтөл, төр зогсоол гэх. Тэгэхээр ерөнхийдөө манай том одоо хэрэгж байгаа төслийн хүрээнд бол ах төрөг зогсоолгүй бус болоо. Тэр зөвхөн машин зорчин, хүн буулгад суулгад ер нь зогсоолгүй бус болно баг төрөв. А их төрөв дотор бид нар үндсэндээ тэр нөгөө опшнуудыг энэ жилээс эхлээд 10 байршил тодорхойлсон. Хоёрд нь одоо бий болж байна. 350-аас 250 багтаамжтай давхар зогсоолуудыг бид байшуул дээр ингээ хийж байна. Энэ зогсоолууд маань нэг үед бол нөгөө төр хэрэглээний нөгөө машинууд тэндээ тавина. За бүр гадна талдаа бол бүгд хөдөө орнуудад бид нар 100,000 30,000 машины зогсоолыг дөрвөн байршилтай бас дахиад хийж байна. Одоо хамгийн их нь 110 га газрыг бид нар улсын зохион хэрэгцээнд очиж. За хоёрдугаар тэр том төслийн хүрээнд хийж байгаа юм юу гэхээр одоо зогсоолын журмыг бид шинээр шинжилж байгаа талбартуулаад бүгдийг нь зогсоолыг төлбөргүй зогсоол гэж байхгүй болох. Үндсэндээ бид нар их тойрол төр одоо таны энэ 25-ын хавь хэмжиж хаад лаки зогсоол буюу одоо тандаа үнгүй өгөхгүй яаж хийж байгаа хаан тавьчихдаг аа болоолол судалгаагаар нөгөө явхыг хоригдсан дугаартай машинууд 35% нь ингээд тойрол тавьчихдаг бол өглөө гэсэн тавьчихдаг тэгээд нөгөө дугаар нь өгдөг учраас тэгээд тэрийг ингээд орчихдаг тэгэхээр тийм байдал үүсэхгүй болох нөгөө технологийн хүчийг шаардна нөгөө олон нийтийн цагтааг ашиглуулна а дээрээс нь зогсоолыг бид нар зогсоол төлбөргүй газар гэж байхгүй бол Яруусо та тавилаа хүн болго суулгах гэг бол тэр заавал мөнгө төлдөг гэсэн систем ягаад гэвэл технологи өчиг их олон юм амлаж шүү. Үзэгчд бас хүлээлт үүсэн шүү дээ. Яг үүнд яг энэ төслийн захирал нь өөрөө хэлсэн шүү дээ. За. Одоо бид түрүүн сайд хэлж байна. Улаанбаатар хотод машиныг ингээд зам дээр өрөөд явах юм бол зам одоо бараг 2-3 дахиад хөрөхгүй байна гэж. Тэгэхээр бид нөх машин авчиад зогсоол гэдэг асуудлыг ерөөсө шийдэхгүй өнөөдөр хүртэл зогсоолын тухай хууль гэж Монгол улсад байхгүй. Жишээлбэл Түркэд одоо энэ тэгээ угсдаг зогсоолуудыг хийдэг үйлдвэр тэнд байна. Тэгээ тэрний өмнөр ингээд хотмот ингээд юугаар очиж шүү дээ альцлаа. Очоод уулзгууд зогсоолж хийгээд үгүй. 4 машин зогсдог газар 10 машин дээш нь зогсоогоод 40 машин зогсдог болгоод өгөө. Танай хуулийн судлалтаа танад өргөжтэй зогсоол 5,000 төгрөг, 15,000 төгрөг гэсэн ямар ч эргэцүүлэн зогсоол байхгүй. Тэгэхээр би тэр хөрөнгөө оруулчаад 10 жилийн дараа ашиг олох юм уу? 1 жилийн дараа ашиг олох. Эдийн засгаа тооцоолж чадах. Тэгэхээр танайхыг сонирхохгүй гэж байна. Танай хууль байхгүй. А хуультай бол тийм хүн сонирхсан шүү дээ. Хуультай болно л доо. Харин хуультай болоод өгөөч гэвэл зохицуулалтын асуудал хамгийн түрүүнд явж байгаа. Нийслэл иргэдийн хурлд сая саяхнаас шийдвэрүүд гарч шүү дээ. Гараад игээд 9 сарын 1-ээс одоо 1 цагт 1000 төгрөг гэж 3 цагаас хойш 4500 төгрөг байхаар ийм журмалцсан. Тэгээд замын хөдөлгөөний удирдлагын төвд энэ зохицуулалтын асуудал хилчсэн. Одоо яг хэрэгж эхлэхгүй байгаа ч 9 сарын 1-ээс хүчин төгөлдөр болцсон байгаа. Тэгэхээр зохицуулт дээр бол ийм байна. Би бол төгжрлийн эсрэг ийм хууль гаргая гэж бодож байгаа. Энэ хуулийн дотор эхний ээлжинд одоо манай нөхдүүдийн хэлээд байгаа шиг төвжилтийн бүс дотор зохицуулалтын асуудалтай холбоотой хууль бус дээр зохицуул гэдэг ойлголт зохицуулалттай холбоотой залтууд тусгахдах байх гэж харж байгаа. Тэгэхээр энэ ийм хийчихвэл яах вэ гэхээр одоо чинь Бостон хотод гэж бодоход сайтаар нь одоо ураа тарах юм бол illegal parking буюу хууль бус зохицуулалтын мэдээллийг иргэд явуулдаг төрийн байгууллага хянаа тавьдаг тэрийг ингээд харж идэг ийм юм байга програм байгаа. Тэр шиг Юу нь бол энэ зохицуулт дээр бол төвжирлийн бүсд байгаа зохицуулуудыг бол бид тэгж хяналтандаа авч хуульчилж тодорхойлох хэрэгтэй. Зүгээр миний хуучин бид нар нэгжийн хууль Улаанбаатар хотын хууль хийж яхад хотын дүрмээр энэ асуудал орох болов уу гэсэн хүлээлттэй байсан. Гэтэ хотын дүрм бас их хуультай яаж уйлдуул шийдэхгүйгээр Улаанбаатар дээр бас удаашрах шиг юм байна. Тэгэхээр нэгэн тийм тохиолдолд бол эхний ээлжинд хууль тогтоогчдод бол би төвжирлийн бүсдийн асуудлуудыг яаж шийдэх үү гэдгийг оруулчих. А таны төрөний хэлдэг асуудал шүү дээ. Энэ ингээд тодорхой хугацаагаар тавиад ийн гэдэг шиг Юу нь бол зарчим бол миний төрөө нээлдэг байхгүй. Уг нь тэр Лондон, Сингапур эдний жишээ Стокгольм эдэр гэдэг чинь төвжирлийн бүсэд төлбөртэй болчоор бүх юм суурн бүд зүв болчих жоо. Юу нь бол тэндээс ингээд машинуудаа шахаж гаргаж байгаа. Тэгэхээр Монголын нөхцөлчтэйгээ манайх хэлдэг бай. Монголын нөхцөлчтэй бид даардаг гүтэн байдаг. Гэтэ ямар ч тохиолдолд гүтэн бай, нойтмч бай, янз бүр байлаа гэж бодоход 1-2 км зайд бол борооны бүх орнууд бол юу нь бол дандаа явгүй явах шаардлагатай байгаа цаа цаад газрууд. Хотын төвд бол бүгд буугддаг ш. Одоо бид нар очиход наан буулгачдаг. Тэгэхээр одоо шаардлага тавих гэдэг бидний юм чи эхлээд тэр нийтийн тээврийн маршрут чиглэлийг зөв болгочих. Богино эргэлтийн ирээсүүдийг бий болгочих. Тэгээд их багтаамжийн зогсоолуудыг яг энэ баг тойргоос баг юугаараас баг тойргоос арай гадуур шил одоо үндэсний цэцэр төрөлийн зарим шүүмжилж байгаа гэсэн 400 баг
тагтамчтай тийм ээ зогсоол хийж байгаа чинь цаатлын тэр шугам дээр нөгөө хүмүүс юм а тавьчаад наашаага бол богино иргэлтийн автобус гэдэг юм уу бус төлөөр орж ирж байгаа юм. Тэрнээс одоо танаа энд байгаа ажилч зориулаад энэ хавийн орсон сугчтад зориулаад энийг дэмжих гээд энэ зогсоол нэмж барьж өгөхгүй л тэрийн төлбөртөө болгочиход ингэ явдаг бодлого бол таатай юм шууд бас юм шиг боловч Улаанбаатар хотынхоо том ингээд баг төргийнт явуулах бодлоготойгоо харьцуулах юм бол эндээс яг одоо бид шууд алгадчих байгаа юм шиг. Энэ бодлогыг ч дэмжихгүй энд авцарч одоо машинаа тавих юм. А тэгвэл энийг хийхэд тулд одоо түрүүний явган үний зам, ундаг дугуун зам, нийтийн тээврийн асуудал, их багтаамжийн зогсоолуудынхаа байршил маршрутыг шийдэх гэдэг байхгүй. Энэ зогсоол бол тэдэнтэйгээ уялдаж хийгдүүхээс ш дангаараа зогсоолын бодлого менежмент явуул гэдэг бол хэцүү. Тэгэхээр манай одоо суур өмнүүдийн та эргээд анхааралтай манай үзэгчч гэсэн авах юм бол замын хөдөлгөөний ухаалаг систем гэдэг энэ асуудал эх оны эхнээс хэрэгжээд эхлэхэд бусад асуудлыг шийдэх болцоотой болж байгаа. Хуучин бол таагаад хоорондоо санаал яриад гэдэг үс. Энэ цагтаа хэлцүүлээ. Та нэг хорооны хуралдаан дээр гомшиг бүр айгүй сайн тайлбарж өгөөд энэ. Тэгэхээр энэ одоо мэдээг өгдөг юм байна. Зогсоолыг одоо бид нар шийдчихлээ. Зогсоол барьчлаа. Тэгээд нөгөө торгуул шийдэл одоо тэр хөдөлгөөнд оролцуулах асуудал давхар үүсчихсэн тоххой байхгүй. Жишээ нь торгуультай машин зогсоол руу орох гэхдээ тэр номер тань та торгуультай учраас тэнийг оруулахгүй гэдэг юм. Юм гараад бол цагдаа заавал тэрийг авахгүй шүүцэлт галбаа. Тийм ээ. Улаанбаатар хот руу орохгүй төвчөн дээр дахиад очихлаа та торгуулаа төлчгөө тэгээ ороогүй. Бас тийч нөгөө зогсоол нь өөрөө уйлдах гэдэг шүү дээ. Тэрийг бүгдэнгээ нь уйлдуулаад нэг юм гарах. Яг үнэ. Зогсоол гэсэн судал танаас их ингээд одоо үүсгэж үзүүлж байгаа гэдэг тухайн одоо үүсгэж хүлээж шүү дээ. Хаана газар зогсон тийм бас зогсоол асуудал яригдаж шүү. Хаана газар орч ихээр шийш орсонд бол мөнгө төлөх ёстой ч юм уу бас зам дээр зогсоод байж болдгоо тийм. Магадгүй чинь төвсөл рүү ороод явж байгаа шүү дээ. Танаас жолооч нар одоо чинь зогсоол асуудал яаж шийдэж? Йоо. За, гол тулгумдаг асуудлууд нь одоо нэг хотхон мутгаж оруулах шүү дээ тийм. Сайн шилтгэн шүү дээ. Гэтэ би бол нэг л ийм салт. Одоо нэгэнт ингээд төвжлийн асуудлаар сайдтай болцсон учраас. Гэхдээ гой санаа эн чинь энд байгаа битгий л ингээд хүн болгонд байна. Одоо ерөөсө шуурхаа шуурхаа юмнуудаа хийгээл явмаар байхгүй. Шийдэж болох юм зүнд төвжил одоо шийдэх юм бол мэдээж одоо энэ зогсоолын төлбөрийн асуудал. Тэгээ яг нэг нэг бол би одоо би бол дураараа одоо чинь өшигтэр бид тэд буу халдлаасаа ингээд гэсэн. Чи чинь нэг хувийн хвчлийн газ төлөөлд юм байна шүү дээ. Чи бас юм уу ер нь чи ил хамаагүй задраа ярих юм байна даа гэж хэлсэн. Буснаас ингээд сайдынхаа өмнөр орж ирдгүү ч юм уу тэг ингээд салбараа хамаагүй төлөөлж болдгүй ч юм тийм. Одоо ингээд Монголыг харахаар нэг юм найх их хөвгттэй нэг айл шиг л байгаа байхгүй. Тэгэл юм яхаар үгүй би ингээд хэвгүү тогийн хөнгөж өгөх юм. Автобусын үнгүй явуулах юм. 500 төгрөгөөр явуулах 180 тэрүүмэй өгөх юм. Тэгээ бүх юм л үнгүй байх хэрэгтэй тий. Одоо зогсоолын үнгүй болох гэдэг нийгэмд юм аас байдаг шүү дээ. Одоо зогсоолууд ингээ хаацсан байлаа. Та нар зогсоол өгөөч гэдэг. Нью-Йоркт бол манай одоо ахмах ингээл ямар ч эрүүл ухаантай нь Нью-Йорк руу машинтаа ордоггүй гэж. Солиорог бол тий. Ягаад гэвэл тэд би 70 доллар, 80 доллар нэг хоёр цаг зогсоход өгчдөг. Тийшээ орж яах юм бэ? Тэрний хооронд Улаанбаатар руу орж ирэх чинь сонсголонд авчиад нийтэд өвч юм юмд ингээд яг зогсоолол төлбөртэй болгоод ирэхэд гол цаал санаа нь бол энэ хот өр үнтэй шүү дээ. Хотод амьдрна гэх үнцэнтэй баймар байна. Үгүй үнтэй, үнтэй. А тэгэнгүүт надад сонголт би энэ хотод хамаг мөнгө өрөн байж Америкт яг л тийм. Нью-Йорк бол баг үг хоёрын тий юуг нь харьцуулахаар баг 100 доллар бол 50 доллар шиг л үргэлжтдэг. Тэгэхээр энэ өр үнтэй. За ингэж яхаа би эрдэнэтэд амьдрий. Дарханд амьдрий. Одоо бид нар эрдэнэт рүү сайн ингээд оператрын албаа UB Cab ингээд уцаар ярангууд 20 хүн эрдэнэтэд ажиллаж байна уцаар яриа. Юу гэхээр одоо яг хот өдөө гэхээс илүү Улаанбаатар амар үнэтэй хот болсон ба шүү дээ. Одоо бидэртээ бидэргүй дөгжил нь үгээс үнэтэй болгоцсон чи бидний. Тэгсэн чинь юу болж юм гэсэн чинь би Улаанбаатарт 800 сая төгрөгөөр оператор болтохгүй. Юу тэгээ гар дээр 500 үдэ 2 угааж авч байгаа хөхтөр би муугаж авчихдаггүй. Чи наа тэрлэгчтэй айтагаа юу ч ярьж чаддаггүй. Хариуцлага ярьж чаддаг. А эрдэнэтэд очихоор ийм зузаан анкетанд дундаас ялгаж авч. Яг зардалгүй шүү дээ. Гэртээ ороохоо гэдэг. Таксины 2000 төгрөгтэй. Тэгээ ийм сонголтууд монголчууд ингээд ингэх юм бол орно гэдэг чинь юм. Монгол мод нэг анхын ер нь ингээд одоо үүсэн бий болох тал дөрөв үлдэ морьгийн дээр хатуулсан дээр ингээд өөрөө ингээд амдраа сурцсан. Одоо хүртэл Монгол иргэдэд одоо хотынх нь нэг юм байна. Өөрөөр хэлэх юм бол гоо өгсөн би энэ хатуул төрлөөс юм би суудлын дор зүгээр яаж яаж одоо өөрөөхөө машин дээр таавар ингээд явмаар байна. Би хүүхдээ өөрөөхөө машинаар өргөж өгмөр байна. Хин тэр хатуулсан сурж идэв те бензин бензиний би өөрөө явчих гэдэг юм уу те. Тэгэхээр би юу ч хэлэх нийтийн тээврийн одоо шинжил хийгдэж байгаа сүүлд 5-6 зах тусын авах гэж байгаа тийм сумын дарга бол ингэ нарийн талаас судалтаа авах тэр асуудал үүссэн бас ашиг сонирхол байдаг ч гэнэ. За бид нэр мэдэхгүй. Хоёрдугаар энэ иргэдэд чиглэсэн өөрөөр хэлэх юм бол нэг амжилт хүслээс салаач гэсэн нэг тийм жоохон нэг тийм ухамсарлал уу соёлжуулах тийм хотынх нь нэг нэгээ бас их ашиг одоо бодох хүндэт гэх тийм нэг ийм сургамаар байна. Тэгвэл одоо хүн болвол ингээд би машинтай би машинаар та нар миний татруу хэлээс миний ихэнд халтлаа тийм өөрөө машинаар явмаар байна. Чи дуртай болдгоо тэр автобус төрлөөсөө яв тийм би төргөн шуурхаа явмаар байна. Би тэн хүмүүс ажи баймаар гон их өөрөө зөвдөгдөгч одоо сар дахлуу би одоо өвч юм уу чи дахиад тусчвал яах гэж хэлдэг ч юм уу тийм. Энэ нэг
нэг амин чухал бодсон нь жоохон асчаагүй ч юм уу өөдөг нь хандлага яаж хэдүүлээ өөрсдөө нэг асуудлаа. За би төрүүний ямиг бас хэлчих. Одоо ингээд телевиз үзэж байгаа олсууд үзэгчд маань ингээд биднийг ярихаар зарим асуудал орчихлоо. Сайн отхоо их зүй байрчид. Гэтэл энэ дээр сайд дуурааг өгөхөр юм мэдэхгүй байх гэж бодож магадгүй юм байна. Тухайлбал одоо шинэл дархны асуудал гээд эрдэнтийн асуудал гэхэд төвдрс харуулах бодлогын асуудал бас над дээр байгаа. Би энийг нь ярихгүй зүгээр өнөөдрийн Улаанбаатарын төвшинд юм яриад. Дархны зам нэгдээд ирэхээр зэрэг ерөөсөө дархан руу явах урсгалыг би дэмжих, эрдэнэ рүү явах урсгалыг дэмжих бодлогыг нь төсөвт суулгах гэж байгаа. Тэр нь юу юм гэхээр одоо анх удаа орон сууц судалтаа аваад дархан дэм эрдэнэ төвөнд бусад одоо аймаг ховдод очих гэхэд би ипотекийн зүйлийг 3 болгоё. Тэнд байгаа албаагчдын цалинг юу 2 дахин нэмээ. Тэнд аж ахуй нэгж байгуулах иргэний зээлийг 500 сая төгрөгийн зээлийг 1% хүүтэй ч гэдгийг олгоё гэдэг юм уу. Энэ цоо шин бодлогуудыг бол бид ирэх хонд явуулахар бодож байгаа шүү. За энийг би орхиж. Харамсалтай би дархнаас ингээд дархан төрсөн ч гэсэн дархны хүн ам одоо шинэ төвдөн 70,000 байхад 85,000 гээд айгүй баг өсөж байгаа. Нэг хэсэг сүрхий өсөж байна. Тэгэхээр одоо бол бид бол бодлохоор дэмжиж ирэхээр зам гайгүй болоод ирэхээр Улаанбаатарын тэр ачааллыг хөнгөлөх тэр бодлого бол явноо гэдгийг хэлчих. А тэгээ саяны наад асуудлын чиглэлд бол ингээд 3 ий байгаа гэж байгаа. Замын хөдөлгөөн хотын юм дээр. Одоо гадных education нэгдүгээр боловсрал. Хоёрдугаар engineering. Энэ engineering. Гуравдугаар enforcement алдлаг. Энэ гурван юм бол ингээд гурван дараас нь 3 ий гэхгүй. Тэгэхээр боловсралын ихний нэгдүгээр ээж нь тавьж байгаас. Тэгэхээр энэ нь ямар асуудал юм хэрэг хотын соёл боловсралын асуудал боيو. Хотын орсон суугчийн хүлээх эрх бүрэг бусад газрынхаас арай өөр үү. Одоо гадных нар ярих юм бол тосхноос өөр үү. Тэнд бол маш олон хүн төвлөрч нэг цэгт амьдэрдэг, бүгд нэг цэг рүү ажиллахын бөөдөрөө явдаг учраас хүндрэлтэй амьдралтай байдаг учраас хотын дүрэм стандарт гэж байдаг. Тэн дээр хязгаарлалтууд бий болдог, тэн дээр зохицуулалтууд бий болдог. Тэгээд тэрэн дээр ямар асуудал болдгоо гэхээр зэрэг соёл гэдэр асуудал юу гэхээр хотын орсон сүгч юм бол чи татвараа төлөхөөс гадна хотын одоо саяны хэлдэг асуудлууд төр ялангуяа нийтийн тээврийн соёл гэж байна. Замын хөдөлгөөний соёл гэж байна. Хамгийн түрүүнд баримтлагдсан юм нь нийтийн тээврийн соёл, замын хөдөлгөөний соёл хоёр бол хатуу. Тэрний тэр хамгийн түрүүнээс бидний төлхүүр юм нь юу гэхээр торгул. Хайр найргуу торгул, торгуулийг авна, торгуулаа төлж чадахгүй болох юм бол чи бусад нийгмийн үйлчлэгний харч хасалтанд ороод чиний тухай мэдээлэлүүд ажилд орохоос гадна бусад бүх асуудлууд дээр таа чин торгуулаа төлдөг юм биш тэгэхээр таны хүн ажилд авч чадахгүй, танд хүн идэхгүй ч гэдэг юм уу. Ийм юм үүсдэг учраас одоо бидний хамгийн гол энэ соёл урсгал юм дээр мэдээж түр урайлж байгаа бид хангалтгүй байгаа. Одоо урайлгыг бол би засгийн газрын гишүүд, их хурлын гишүүд, төрийн байгууллагууд өөрсдөөсөө эхлэх энд автобусаар явах явгуу алхах асуудлыг хэвчлэн хэрэгжилтийн бас нэг үр дүнгийн чинь энэ багхгүй. Одоо та нар хэлж чинь нийтийн тээврийг яаж хүм оруулах вэ яах вэ? Одоо жишээлбэл 3 дахь өдөр бид хэн нааша сая хүний pocket management багхгүй. Юус Австралид хэд бол pocket management. Тэгэхээр би нааша сая хангалттай нааша алхлаа шүү дээ. Үнэхээр таксидийг гэсэн үнэхээр мөнгө марччих. Би үнэхээр мөнгөгүй юм чи одоо нааша алхахаас өөрөөр галхаа л бид. Яг тэрнтэй адилхан хүн одоо өнөөдөр тээврийн хэрэгсэл хэрэгжилж байгаа нийтийн тээврийн хувь баг үнэн хайцсангу адилхан болсон байхгүй. Тэгэхээр хүн тээврийн хэрэгсэл илүү хэрэглээд байгаа. Одоо би жилдээ нэг одоо 500 төгрөгө 2 дамжаад ингээ явахад жилдээ нэг 3 сая орчим зарим нь 2 сая 500 гэдэг хэрэглэж байна. Тэгтэл бүрэн машинтай хүн жилдээ муу ялгаа байхгүй 1000 доллар. Хамгийн дээд нь 1500. Тэгэхээр хүний нөгөө нэг хэрэглээний сонголт одоо нэг төслийн ирээдүйн үр дүн юу байх вэ гэхээр бидний одоо нэг уруу хамааралтай байгаа нийтийн тээврийн 8-аар богино тээврийн хэрэгслийн хэрэглээ айгүй өндөр байгаа энэ уруу хамаартал байх хэрэгтэй байхгүй. Тэврийн хэрэгслийн хэрэглээ нь богино. Нийтийн тэврийнх нь өргөн. Нийтийн тэр гэдэг чинь одоо нэг таксигаар ажиллах хэрэгтэй. Нөгөө автобусндоос асуудал болоод байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Автобус биш. Тэгэхээр нийтийн тэр гэдэг чинь алхалт үйлдэлж байгаа. Нийтийн эзэмшлийн талбайгаар явж байгаа. Одоо алхалтыг бол түрүү хэлээ. Бид манайх бол судалгаагаар бол нэг 5 байршил дээр одоо иргэжил хийх гэж байна. Одоо энэ жил 80,000 м квадрат буюу 16.4 км явган бол ундаг дугуй зам хийж байна. Энэ бол урд орн хотуудын дарганаас хийжсэнээс 4 дахин илүү гэдэг хийж нэг жил дээ. Дахиад дараа жил ихэл хийх. Тэгэхээр ерөөсөө л нөгөө pocket management буюу нийтийн тээврийг сонгох тэр хэрэглээний опшныг тэр хүн тавих хэрэгтэй байхгүй. Тэр хүн өөрийнхөө хэрэглээндээ тохирсон сонголтыг хийх. Би нийтийн тээврийг хэлэх үү? Яг одоо статистикийг хэлэхэд яг өнөөдөр өдөрт 2,800,000 зорчилт хөдөлгөөн хийгдэж байгаа. 1,800,000 машин дээр 685,000 автобус нийтийн тээвэр дээр 300 гаруй мянган нь явгалах гэж байна. Тэгэхээр энэний харьцааг бид бууруулж нийтийн тээвэр дээр бол одоо 46% өсөлт гаргах явган алхах дээр одоо юу гэдгийг тийм ээ 64% өсөлт гаргаж ийж машинаар зорчилтын хөдөлгөөнийг 24% 15% бууруулах гэдэг зорилтыг бол үндэсний ороо санал болгох гэж байна. 1,800,000 зорчилт хөдөлгөөн 2,800,000 1,800 өнөөдөр хувийн машинаараа явахыг илүү үздэг байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар одоо бодлогын хөвдөнд явуулж байгаа бүх арга хэмжээгээр энийг шахах, хязгаарлах айчмар шүү дээ. Эдийн
Тэгэхээр хамгийн шударга юм түрүүний хэлээд байгаа тэр эдийн засгийн шүргэл. За ойлгосон тийм. За тэгэхээр юу? Нийтийн төвд зэрэг таны асуултан дээр та юм л юм л нь шүү дээ. Яагаад нийтийн төвд нэг суухгүйгээр ингээд нийтийн төвд нэг тийм бүлгийн хүн суудагч юм шиг тийм. Би тэр суудаггүй хүн гэж. А нөгөөх нь яагаад юм бохир заwaan байгаа юм шүү дээ. Эхнийх нь бол би яг нэг үлдэхэд энэ улс төрчд байхгүй. Сая бол нэрээ одоо бас Монгол залуучууд талбай дээр жагсаад тийм. Одоо өөртөө юм таана гэж тийм. Дараг болгон гэрээсээ хөвгөлөө бэрхшээлтэй юм шиг машинаар ахуулдаг тийм. Ийм хим маяг нь ингээд бид нар хүлэн зөвшөөрөөр харцсан. Тэгээ одоо ингээд хувьд ажиллаж байгаа хүмүүс нүртэл төр танилтай гэж харагдах гэдэг юм хар өнгийн машин сонгодог тийм. Одоо ингээд нэг юм хим маягийг одоо түрүүн өчигдөр үндэсний тэр хорооны хурал дээр цайд хэлжэл одоо энэ гişүүдээ таана нийтийн дэврээр зорчих урайлгыг би гаргаж. Энэ ингээд тренд болох хэрэгтэй байхгүй ингээд өөртөөс үүлгэрэхгүй бид нар яагаад гэж юм амар гоё шүү дээ. Таксинд суужснаас автобусаар суухад би 500 төгрөг гэжтэй чинь хаалт үгээр юм өргөдөхгүй. Хотын нийтийн тээврийн дарга руу харж хэлж байгаа. Уу хотын нийтийн тээврийн дарга гэдэг өнөөдөр хүмүүс мэдхгүй. Тэр хүн мэрэгчлийн чүү юм уу биш ч юм уу. Тэгээ өөрөө нийтийн тээвэр хизээч зорчтгүй тийм хүн байхаар ч л асуудал үүсч байгаа тийм за. А тэгээ бохир завны юм. Уу одоо яг нэг нэг үлэхэд одоо сандгаа дараа таа зөрөгтэй шийдэл гаргаа. Одоо хүмүүс одоо ингэж байгаа байхгүй юу? Мэдхгүй байна. 500 нь юу төлөнд тэрийг л авна шүү дээ. 500 төгрөгөөр хэдэн жил явж байгаа юм те 500 төгрөг. Тэгээ 500 төгрөггүйтэй километрт 2000 гаар таксидаад байгаа юм хүмүүс. Тэ 2000 болгочихвол нийтийн төв сэпгэл усаад ирж шээ. Чөлөөт өөрсдөө. Тэ энийг нь болохоор болгохгүй. Болгох нь ихээр айгаад байдаг. Одоо эргэдэж. Гур айх байтугаа бүр ийм явж илээ. Бисаа харсан. Өөний орнд одоо 180 тэрүүн төгрөг жил болгон татаас нь төрч. Маа гэд. Цагуучт нь тэдний сони юм байлаа. Одоо энэ өндөр нас төгсөн хэвшээлтэй оюутнуудад хүртэл одоо нийтийн төв нөхөн олборч хийж байгаа шиг. Өндөр настай өгөл дөө. Тэдгүй нүгч чадахгүй юм чинь. Гэтэ зарим хайр мэж яри хитрээд ээ дарга. Зохоо. За. А одоо хөгжлийн индекс одоо шил дотоодын нийт бүтээгдэхүүн ижилхэн орнуудтай харьцуулаад ингээд үзэхээр манай тэр тэр яг Улаанбаатар хот бол буцад нийслүүдтэй харьцуулахад амьдралын одоо нөгөө орлогоч баг тэр нөгөө амьдрах өртгөнч баг юм хотын хотод орж байгаа маш баг өөрөөр хэлбэл орлого баг тэгээд тэрийг хадагаад маш баг өртгөөр Улаанбаатар хотод хүн амьдраад байгаа хөөе тэгээд тэрийг би дөөгшүүлээд одоо хэлж байгаа шүү дээ одоо бид тосонд ямар хүмүүс төлбөр төлж үлдэж байна одоо бод оюутан төлөхгүй нэгтгэр мэдээж төлөхгүй хөшлийн бэрхшлээ төлөхгүй хүүхэд төлөхгүй ахмад настанд төлөхгүй цагдаа төлөхгүй за тэгэхээр энэ дотор ямар хүмүүс бусд нь үлж ирэх лэр яг одоо автосонд хот руу орж ирээд одоо энэ хот дотор одоо ингээд нэг дундаж цалин мөнгө авдаг ийм одоо тодорхой орлоготой хүмүүс автосонд асуу а тэрнээс тэрэнд өөр мөнгө төлж чадваргүй гэж орж байгаа хүмүүс бол эн англиар ерөөсө багтахгүй тэгсэн мөртлөө зүгээр сэлгүүцэх гэж явж байгаа хүн байгаж л үлдчихэж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл өдөрт нэг 1000 төгрөгөнд автобусны мөнгө бага байх их байх бид нар төлж чадахгүй гэж хэлж байгаа хүмүүс бол энэ бол ерөөсө өнөөдрийн цалингийн дунджийг харах юм бол байж боломгүй юм зүйл байгаа. Тэгэхээр би бол ховда одоо төгжрлийн бодлого дээр яаж ярих вэ? Би бол ховда автобусны үнийг үнгүй болгох ч юм уу энэ хөлбөр ерөөсө огт дэмждэггүй. А одоо ч гэсэн байгаа штэ. Хэрвээ 30 минутын дотор 500 төгрөг төлчөөд 30 минутын дотор сэлжээд өөр автобусын цуурал үнэгүй байгаа. А троллейбусын цуурал бол бүр 300 төгрөг байгаа. А бидэнд нэг л юм харагдлаа байна. Бидэнд хот бол зэрэгтэй төргүй нэг онцлог нь хүйтэн хот байхгүй манайх маш Сибирийн тэг хүйтэн хот. Тэгэхээр бидэнд хоёр бодлого хэрэгтэй. Зун бид өөр бай. А өвлөн бас ари өөр. Эрэг дүнхээр төрөний дадал зуршил ярьж штэ. Хүүхдээ хөргөж өгдөг хүн Улаанбаатарын 35 хэмээ хүүхэд цэцэрлэг нь одоо нэг 300 м байхад бас яг одоо өргөөд явдаг даа нэг километр хад өргөөд явна гэдэг бол үнэхээр таригтлагын тунд багтдаг хэцүү. Тэр бол хэцүү. А гэхдээ бид нөгөө тойргийн цэцэрлэгийн энэ горимд шилжүүлчихвэл энэ ингээд асуудал болчихно. А хол тээвэрлж явд хол одоо хүүхдээ зөөгөөд явдаг ч юм уу ийм тохиолдолд бид нийтийн тээврийг айлууд руу хамгийн гол нойртуулах хэрэгтэй. Тэр нөгөө богино ярсгай гэж скватер сайжирлаа шүү дээ. Энэ хитгэн хотгон дотор хэргэлдэх автобуснуудыг олдоор биелэхийг бидхийн энэ бол бидний энэ ондоо багтаачгийн хамгийн чухал асуудал юм. Тасаа хэллээ тэр санхүүгийн бодлоо мэдлээ. Тийм юм байхгүй байна. Би зүгээр хэлсэн гэхлээр нэг хэлэн дарсан тийч хэлсэн. Хуулиар ийм болсон юм. Үгүй ээ. Урд нь бид багахан мөнгөөр хитэн автобус авахгүй хитэн удаагийн шүүхт авсан юм. А одоо бол яасан гэхлээр нийслэл өөрөө тодорхой хэмжээний санхүүгийн нэг тийм зээлэг хийх эрхүүсэд сангийн хамт дээр тийм саяхан нэгтэлж үзэж байгаа зөвшөөрсөн. Бид баг мөнгөөр аль болохоор энэ жилдээ багтаж олон автобусаар одоо сайн чанарын дээр нь тухтай автобусаар хангах энэ шийдлийг энэ ондоо багтаач шийдэхэд бол 180 тэрбум төгрөг гэдэг бас үнэ. Одоо нэг энэ өнгөө зорчиход байгаа хүмүүсийг бүгдийг нь одоо бид нэр тэрийнх төлбөрийн хувийн компаниуд өгж байгаа шүү дээ. Тэгжээж энэ автобусыг. Гэхдээ энэ мөнгө хаалт төлөгчдийн мөнгө шүү дээ. Нэг хэсэг нь одоо өгөхгүй байгаа мөнгө одоо зүгээр жирийн ажил төлөвлөгөөний амжилттай явж байгаа бид төлнө гэхээр сонирхол байна. Энэ олон шинжилэл чинь
одоо ингээд бидний одоо сайн хэлж байгаа. Бүгд амжилт гаргаж явж шүү дээ. Тийм, яг тийм. Ингээд явна. А энэ дадал зуршлыг суулгахдаа бид яг түрүүний манай Батзор зөвлөлдөж бид иргэдээ санал болгоно. Хоёрдоор тэр Сухатар гишүүний яриад байгаа тэр цахиргааны арга хэмжээ хамгийн сүүлд ийг яриад шүү дээ. Тэр арга хэмжээг хавсарч хийжээд бид энэ лүү шилжүүлнэ. Юу нэг зүгээр улс орнуудын хувьд бол том хотуудын хувьд бол хотын мэдлэлтэй байдаг. А тэгээд хамгийн их татаас өгдөг юм бол ганц монголч биш л дээ. Бүгд л татаастай нийтийн тээвэр бол. Нийтийн тээврээс ашиг болдог газар гэж мэдхгүй дуулаа. А тэгээд энэ дэр зүгээр нэг асуудал байна. Яг өнөөдөр одоо ингээд автобус сууж байгаа хүмүүсийн 4 хүн тутмын нэг нь бол нэг л төлж байгаа байхгүй юу? Тэр одоо халамжийн бодлого шиг юм болчиход байгаа. Татаас ингээд зүг зүйтэй. Тэгэхээр нэг цаашдаа бол бидний судалж үзэх юм бол зүгээр тэр ахмадууд өвсний бэрхшээлтэй хүмүүстэй бол мөнгөний өгөөд явах та нэг хэлбэр байж болно. Хамгийн шударга юм бол өөрсдөө өгөн төлөөл явах хэрэгтэй. Нэг л тэр газар. Тэгэхээр энд нэг зүгээр асуудал байгаа. Одоо энэ бол бие одоо нарийн ороод явчих асуудал бас мөн биш л дээ. Энэ 19 компани чи 17 нь хувийн хвшил байгаа. Ер нь цаашдаа энэ бод нийтийн тээврийн бодлого дээр манай хот төрийн зүгээс бол анхаарах юм бол цаашдаа ингээ хувийн хвшилтэй байгаа очихор зэрэг хувийн хвшил чинь бол одоо өөр ашигтай ажиллах хэрэгтэй байдаг. Тэгэхээр дандаа татаас нэмэгдэнэ гэсэн үг. Тэр иргэд үнийг нэмж өгөх бол тэгэхээр бусад газрын дийлэнхт нь бол хот өөрийн мэдлийн одоо газруудаараа явуулчихдаг. Тэгэхээр манайх бол цаашдаа ингээ нэгэн төр хувийн хвшилтэй хүчлэлтэй явж байгаа учраас харилцсан зүг хариуцлах хүлээж явахгүй бол жишээл нэг өдөр ажиллаа хайчвал яах вэ? Тэ мэ? Тэр компани гэдэг чинь. Цаана нь бол энэ санхүүжилт дээр бол үнэхээр шийдэх зөвхөн асуудлууд бол их байгаа. Энэ бол зөвхөн бодлоотой гэдэг нь яагаад тэгэж хэлсэн гэхээр хоорондоо ойлголт шийдэгдэг асуудлууд одоо ч гэсэн байгаа хотын удирдлагаар. Тэр цаад компаниуд маршрут одоо ч ингэж шүү дээ. Одоо энэ алтаа захирч гэсэн надад ярьж хэлсэн. Автобусаар явдаг. Тэгэхэд өөрийг нь явж явахд бол хоосон л явдаг гэж. Төлдөг хүнч байдгүй. Би ингээд автобусаар яг оргил цагаар л тэгдэг байх гэж байгаа. Яг өнөөдөр бол 24 чиглэл давхцаж шүү дээ. Тодорхой манайх чинь ерөөсөө замтаа бас холбоотой хөндлөн босоо нэг хоёрхан ганцхан шугамтал واخгүй. Тэр чиглэлүүд нь илүү ашигтай, илүү зүв байлаа гэж бодоход бүх одоо энэ компаниудад явж байгаа зам чинь энэ дээр давхурд чинь. Тэгэхээр олон тохиолдолд бас хоосон оргил биш цагаар хоосон яваад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг чинь шийдэх арга нь тэр богино эргэлт давхурд замыг бий болгох асуудал байгаа. Одоо би харин нэг сайдын үед энэ байгаа хугацаанд 24 он гэхэд Улаанбаатарчууд хэлэх юм бол одоо явж ил байл та ажил. Тэгэхээр онцгой анхаарал хандуулах юм бол энэ хөндлөн шугам дээр дараагийн хоёр дахь ийм хос ийм шугамыг нэмж бий болгосноор бол түгжрэлийг одоо 20% ачааллыг бууруулах ийм төлөвлөгөө бол байгаа. Тэгэхээр энэ замтай бас холбоотой. Энэ нийт тээврийг дан ганц яриадахаас гадна маршрут чиглэл гэж ярихаар нөгөө замын сүлжээ үндсэн одоо тэр гол зам артерийн гэдэг нь шүү дээ. Энэ замуудыг бас нэмэгдүүлэх шаардлага бол бий. Ойлгомж. Өндөр насанд нь ч үг, цагдаад нь ч үг, бүгд нь үг. Тэр хүнээс мөнгө авахын тулд нийтийн тээврийн байгууллага өөрөө юм зохиох хэрэгтэй байхгүй юу? За би энэ пик цаг дээр ачаалттай байдаг учраас би олон хүн тэгэхийн тулд 3 автобус гаргая, 4 автобус гаргая, урт автобусаа явуул, их багтамж гэсэн гэдэг юм. Ийм бодлого хүсэн хүсээг өдөр зах зээлд дагаад ирэх хэрэгтэй. А тэр ганцаараа яваад байгаа системтэй жижиг оронч авдаг юм уу? Баг үед нь багс болдог, танддаг ийм жолоочийнхээ нөгөө ажиллах байрандаа хүртэл өөрчлөлт оруулна шүү дээ. За энэ үед нөгөө хүмүүс бага явдаг учраас 3 автобусаа хасчих. А тэр үедээ нөгөө 3 автобусаар эргэлтээ хийв. Ийм байдлаар зохицуулахгүй төр нөгөөт нь оролцоод за хамгийн урт цаг авдаг, хамгийн урт хэсэг л би авах шүү. Ингээл алдцаа л өгөө хэд. Тэр хамгийн урт ирээс авч байгаа нөхөр нь бах юм уу гэдэг. Би одоо нөгөө эдийн засаг талаас нь хараад шүү. Тэнд чи одоо цаана бэлэн мөнгөний зөндөө урсгалууд байгаа. Тэрийг зохицуулах үед нөгөө өөр хүний системийг бий болгоод тий. Та сар одоо ингээд автобусын цугаад билетээ авах юм бол 500 гараа. Өдөр тутмын төлөх юм бол 800 төгрөг төлөх юм тий. А энийг бол яг бэлэн мөнгөний урсгал дээр бид нэр ажиллаад энэ зохион байгуулалт хийв. Энийг бол одоо ингээд богино хугацаанд энэ асуултуудыг шийдэх юм. А сайн нь яг хэлж байгаа юм дээр бид бол би бол бас нөгөө хотын иргэдийн асуудал юм бодоод хүний амьдрал их өөр учраас одоо магадгүй хүнд май гэдэг мөнгөний бүтээгчдийн настай иргэн. Гэтэл нөгөө мөнгө нөгөө хүн чинь ховийн асуудалтай одоо мөнгөгүй болчихно. Тэгэхээр автобусанд энэ өвлийн хөдөлгөөнд огт автобусанд сууж чадахгүй байх эрсдэл энэрийг бид бас бодож шийдвэрээ гаргахгүй бол а шууд ингээд ингээд шийдэх боломжгүй учраас бид олон судалгаа хийж байгаа шүү. Тэгэхээр ямар нэг л зүйл байгаа. Бүгд хэрвээ үйлчлүүлсэн бол төлбөрөө төлдөг байх хэвээр. Тэр нь улсын тэр автобусын санд ороо. Тэрийг өөр нь эргээгээд нөгөө автобусыг нь авдаг байхгүй болохоор нөгөө мөнгөний авчаад өөр юмруу зарцуулчаад тийм мөнгөө ухаалаг зарцуулж чадахгүй учраас гэдгээр бид ингээд явуудахаар болохгүй байна. Тэгэхээр ихний шилжилтийн энэ ч бол бас буруу болчиход байгаа. Тэгэхээр энэ цаашдаа тасралтгүй гэж. Тэгэхээр яг нь ер нь бол манай стандарт шилжилтийн юм ярьдаг болсон учраас зарим одоо юу гэдэг юм миний зүгээр ингээд хүн логикоор угаасаа бүгд л харж байна шүү дээ. Тэгэхээр бэлэн мөнгөөр бүгдийг өгөө явуулчих ихний эйжент бол болохгүй. Саяны хэлдгээр ийм асуу. Тэгэхээр одоо юу гэдгийг зарчмын хувьд бол тал нь одоо бэлэн мөнгөөр тал нь байж ич энэ татаасыг нэмэгдүүлэхэ болохгүй бол
одоо эргэн хүн шилжүүлчихэр хөөрхөө өөрөө аваа хэрэгэлч тэгэхэр автобусын суух хэрэгээ одоо өөрөө хэлцгаарлж штэ гэж. Тэгэхээр энэ бас хандлага буруу болчихлоо. Яг хав би ингэж хэлсэн чинь яг нөгөө ер нь бол ингээд бид нар одоо ингээд уус ажил хийж татвар төлж чинь те автобуснаа мөнгө төлөө сууж чинь. За тэгвэл та нар одоо 100% хөнгөлөөд байгаа өндөр наст өгшлийн бэрхшээлтэй хүмүүс чинь итгэр халамж авч байгаа шүү дээ. Би ихтэй бидэртэй айлхан 500-аар явуу хэлж байгаа юм биш. Тодорхой нэг юутай нь 300-аар явуу гэм 250-аар явуу гэм хүн болгон ямар нэгэн байдлаар мөнгө төлөх юм бол наад яриад байгаа алдагт тодорхой юм буурах юм биш үү. Таасаа зарим мөнгөд үр ашиггүй гарсан гэж ярьж байна тийм. За энийг яриа ингэ дүндэрлээ. Одоо дараагийн сул асуулт руу оръё. Би одоо жишээ нь сүүл 2 жил дугуй унаж байгаа. За мэдээж би жингээ хасах хүсэж чинь тийм. Нөгөө талдаа би энэ амар төвжилтөө би одоо хатуулсаж машинтай би амжилт олохгүй шүү дээ. Би ажилтай хурдан ирж чинь тийм. А гэтэл нэг асуудал байна. Тэр юу гэхэлээ яг үнэндээ бид нар маш аюултай байдлаар явж байна. Дугуй замын одоо ингээд хэмжээ нэмэгдэж байгаа гэхдээ одоо би ингээд нарны гүр даавал гэрлүүг ингээд явагдав. Тэд ингээд араас ирээл ингээд гин санаалтдаг тий, хажуу дээрээ шахдаг тий. Эсвэл ингээд одоо дохоо өгөхгүй ингээд гүц төрүүлдэг ч юм уу тий. А зүгээр хараач өрөөг бол энүүн хүн. Одоо би сүулт бол харахгүй жоохоос айдаг. Урдаа ардаа гэрэлтэй мөртлөө. А тэгээ энэ аюулгүй байдлыг ярим байх. Хоёрдугаарт а дугуй унж байгаа одоо хотын иргэдэд та нар юу яаж уншуулж байгаа. Одоо ч би хасбакнаас шиг авъя. Хасбакны захиралт хэдэн жилийн өмнө яриа өгсөн юм. Манайх дугуйтай ажилчдаар дэмждэг. Хэрвээ ажилдаа дугуйгаар ирдэг бол сар болгон цалин дээр нь 50,000 төгрөг нэмж боддог гэж байгаа. За манайх бол одоо хаяа тийм систем рүү ороагүй байгаа ч гэсэн за манайх бол ямар ч доороо дугуйны чинь зогсоолттой. Манайх төсний дугуй хүнд 4-5 залуу байдаг юм. Тэгэхээр ерөн зүгээр одоо энэ сайд нь байна. Одоо яг танаа энэ ажлын өн хэсэгт орсон хорооны гişүүд байна те. Дугуйтай одоо энэ хүүхд залуучууд те. Түгжрэлээс бас нэг салах одоо түгжрэлийн магадгүй бууруулж байгаа зүйл нь дугуйны хэрэглээ шүү дээ. Энийг та нар юу гэж хэлж чинь? Эндээ яг хараа сайн нэг нийтийн тээвэртэй эргэ очиж байгаа байхгүй. Манай төсөлд бас нэг явж байгаа юм чинь юу шүү дээ. Одоо сая машин цагийн татаас төлбөр гэж ярьлаа тий. Төрийн албан хаагчид. За дээрэс нь аж ахуй нэгжүүдийг уриалж байгаа. За тэгээ бүр цаашлах юм бол энэ нөхөн олон өгдөг энэ үг бид нар банкуттай ярьж ийн л да. Одоо тодорхой төвшөнд хүрч ийн. Энэ төсөл хэрэгжснээр нөгөө өгж байгаа мөнгөний за жишээлбэл 500,000 төгрөгийн тэтгэвэр байлээ. 550 болоод өгөн 50,000 төгрөгийн хизээч өөр юм уншигддггүй байгаад зөвхөн тээврийн хэрэгсэлтэйгээр уншигддаг байхгүй. Тэр карт мөнгөний карт боловч 500,000 төгрөг ингээд энгийн юмд явчих 50,000 төгрөг зөвхөн нийтийн тээврт уншигддаг. За тэрнтэй адилхан тэр төрийн албаач одоо манад 30 хэдэн мянга байгаа. 38,000 шиг байна. Яг нийслэлийн хэмжээ л байгаа. За тэгэнгүүт тэр улсуудын одоо бид нар унааны мөнгөд их баг өгдөг. За нэг 1000 төгрөгөөр тооцож өгдөг. 850 төгрөгөөр зарим байгууллага 1500 өгдөг. Энэ улсуудын мөнгийг жишээлбэл маягт өгчгөл яг үндэ ингээд зарцуулаад. Тэнгүүд тэрийг кас цалин дээр өгдөг боловч нөгөөдхийг уншигддаг. Одоо нөгөө тэр мөнгөө зарцуулж чадахгүй бол буцаага татагддаг хэлбэр лүү гарангууд яг нөгөө дугуй ундаг ч юм уу те алхаад ирдэг ч юм. Энэ улсуудад мөнгөөр нөгдөг. Энэ систем ингээд нэг юм яагаад байж болохгүй гэж. Гэхдээ энэ систем зүгээр явж ашиг ингээд явж байгаа. Ингээд төслийн үр дүн бол тэг байх нийтээр бас компани хийх хэрэгтэй биш юм тийм тодорхой таа. Тэгэхээр эхний хэлжэнд яг хуу төрийн цахилгааны удирдлагын байгууллагуудад нийслэл энэ чинь нөгөө л нийслэлийн стандарт руу эргэж орчиж байгаа. Тэгэхээр одоо сая бид нар үндэсний хороонд сая сайд хэллээ нэг хууль олж байна. Дээрээс нь сангийн хамтаа оролцоод бид нар зохисоо ярилаа зохисоолын болоо төлбөр хурамж хууль байдаг байхгүй. Одоо бид нар хуультай болох гэж байна. Төлбөр хурамж зохисоол одоо ч төлбөр юм жоохгүй. Гол асуудал бол дугуй одоо ингээ аваад явахд дугуйгаа унаад явахд юм уу дугуй худалдаа авахд ямар урамшуул үүс. Одоо бол зүгээр би сайдын үед бол гол бодлох нь ихээр дугуйн зам дээр анхаарал хандуулсан. Энэ нь тэргүй хэлж байна. Аин дугуйн зам нэлээд сайжраад ирэхээр яг саяны асуудал үүсч. Дугуй худалдаа авалт болон дугуй унжаагаа иргэдэг бусад одоо хэлбэрээр яаж дэмжих үү гэдэг асуудал үүс. Түр хувийн имшил гэдэг шиг түрүүн дээр татвар ийм тогтолцоотой нэг албатай нэг төвжил үүсгэдэг нэг юм асуудал байгаа юм л. Аж ахуй нэгжүүд зардал дээр ажилтнаа унааны зардал гэж өгдөг. Тэр нь баримт авдаг учраас бензин толгоочтой. Дийлэнхтэй 100,000 төгрөг өгч чадлаа. Би сар болгон 100,000-ын бензин толгоонтой өнчин. Сар болгон улмаад бензинд нь зараад чадахгүй. А тэгвэл би машин авъя аваад байгаа юм байна л. Тэр шиг одоо тэрийг тэгэхээр одоо юу гэдгийг дугуй авал моолч гэдэг юм байж болох л байх л да. А дугуйны хувьд бол ийм шалтгаан. Одоо ятдаж байна тэр одоо энэ шэр дугуй, түрээсийн дугуй. Яг үндэ хотод нэг шүлэг тавиаггүй. Тэр юу байх гэхэд нэг залуугийн юм дээр. Өөрөө мөнгөөр 250,000 шатаа дууссан. Дугуй холгаа талтаа дууссан. Хятад угаасаа л хогийн цэг болдог. Гэхдээ хүний тээврийн асуудлыг шийддэг учраас буцаагаар ресайклинг хийгээл явуулдаг. Өчнөө тэр хүн байгаа. Яг өнөөдрөөс бэлдээсэй л гэж бодож байна. Одоо тэр 6 сар гал тэр чинь одоо 4 сар гал чинь нэгдэл эхэлсэн шүү дээ. Юу байхгүй юу болох нэг сая төгрөгийн дугуй гэж байна. Тэгэхээр 1000 дугуй тараагаад тавьчих. Эсвэл энэ хотод 30,000 гинтэл тавьчих. Тэгээд энэ одоо бүх юм захин болчлоо. Ийм Монголи болчлоо. Бүтгэлээр хөдүүлээ ингээл холбогдлоо. Эн жижиг юм аа гэж. Одоо бид нар яг дуудлагын дэмандаа ингээл харчих. Энэ
Ерөөсөө энэ нэг юу хоёр хоног байгаа шүү дээ. За энэ хоёр нь хотын төв дотор тэ ингээл. Танай UB Caps яг дугуй үсгээр байж нэмэгдэж байгаа гэж. Эрсдэлтэй юм чинь тэр чинь дугуйгүй шууд хулгаалаа яваад байгаа юм чинь. Зовсон. Тэгээ эрсдэл байгаа үед за үнэгүй автобусыг явуулдаа 180 өгч болж байгаа. 180 талаас харуул. Автобус нь зүгээр өгөөд байгаа шүү дээ. Гэхдээ хаанс нэгэн дүгээр дугуй аваад байгаа чинь. Мянган дугуй талаас харуул бидний одоо яг шийдэх гэж байгаа үлрэл төвжирлэг шийдэх үлрэл бол яхав. Дугуй дэмжих дэмжин. А тэгтээ төвжирэл талаас бол бид яг энэ оргил үедээ бид асуудлаа яаж шийдэх вэ гэхээр яг 100% нөгөө орлуулах бүтээгдэхүүн дугуй бол биш байгаа юм л да. Одоо өвлийн тэр үйлрэлт үнэхээр дугуй бол тэр биш. А дугуй бол ямар бидэрт нэгдүгээр том ач холбогдол нь нийслэл цуглаадаа хаарын бохирдлын асуудал. А одоо сая ерхий сайдын хилээд байгаа тэр нөгөө эрүүл байх гэдэг асуудал. Гуравдугаар одоо бас яг энэ төвжирэл. Гэхдээ нийслэл ерөөсөө энэ дээр гол барьж байгаа. Өвөл дугуй унжаа хүмүүс байна. Тэднийг нөгөө хамгийн аюулгүй тухтай байдлаар автомашинтай явж байгаа хүмүүсээс тухтай байлгамаар байна. Тэгэхээр тэр дугуй зам гэдэг зүйлүүд бид хэдэн тэр бүмийг тавьчихвэ энэ жил одоо 16 тэр бүмийг ингэ зарцуулж байгаа. Тэгэхээр тэд тухтай байгавал одоо гэдэг дээр нь бид мөнгө тавиад байгаа. Ийм судалгаа. За одоо бид хэдүүлээ хилцүүлэг хэлээд баг 2 цаг болох чинь хугацаа маань тавьчихв те. Ямар ч юм та бүгдээг ясаар бүгдийг одоо оруулахыг хүсэж чинь. Тэгээд ямар ч хилцүүлэг нэг өндөрлөө зөвхөн болгоны жижиг гэн коментор нэг яг одоо өнөөдөр хилцсэн гэх нэг дүгнээд те дуусгая тийх үү. Төгсгөлд нь бас нэг үг хэлгийн одоо цаадад болон танаа үндэсний хороонд хандаад бас нэг үг хэлэх гэж байгаа шүү. Юу нэг би зүгээр одоо ингээд хувийн хвшилт ингээд ажиллаад нэг юм ийм анзаарлаа. Тэгээд энэ төрд ажиллаж байгаа энэ салбар хариуцсан зөвхөн хууль хэрэгжүүлдэг биш тухайн салбараа хөгжүүлэх чиг үүрэгтэй гэдгийг ойлгож гаргалгаагаа дор бүрнээ харж явахгүй бол одоо нөгөө сонгогдсон зургатар гардаг хүмүүсээсээ бид нар юм ихэд байдаг. Хонгийн 24 цаг байгаа. Гэхдээ нэг нүүс яриад нэг автобус яриад ингээд энэ хүмүүс баггүй. Тэгээд салбар хариуцсан хүмүүстэй гэж тавилах шиг байгаад байхгүй баймаар байна. Яг өөр өөрийнхөө асуудал дээр ингээд гас гаргалгаа зөвхөн хуулийн хэрэгжүүлээ суугаад байдаг. Хууль юм бэ? Яаж өөрчлөх юм? Гишүүдтэйгээ өөрсдөө очиж уулздаг тийм. Ийм байгаас л гэж үрчээ. Тэгээд бүгдөө одоо нэг төрийн хвшил нэг төрн нэг зорилготой, хувийн хвшил нэг зорилготой хамтдаа л бүгдөө явж иш энэ төгжрлийн ард гарах байх. Төгжрөл бол мэдээж одоо бид нэр баяж тийм хотын би хотын зүгээс юу хийж байгаа гэхээр бид энэ асуудлыг шийдэх хэрэгтэй. Гэтэл энд бол мэдээж хотын бүх иргэдийн орцооч манлайлал нь бол хот түүний захиргаа. Тэгэхээр бид энэ үүргээ хувьсралж байгаа. Эндүү бид хамгийн түрүүнд ашиг боловлуулж энэ асуулыг шийдэх төлөө бүгд ажиллана. А гаргаж байгаа бодлого шийдвэр магадгүй зарим талаар бид аль болохоор иргэдийнхээ тав тухтай байдлаар хэцрхий төр амьдралынх нь одоо асуудалд одоо саад болохгүйгээр ингээд шийдхийг зорино. Нөөц боломжоор бид нар аль болохоор бүгдийн шавхан шийднэ. Гэхдээ одоо зарим шийдвэрүүд магадгүй одоо цөмөр хилцэж гарах шийдвэрүүдээ иргэд маань эерэг хандаж түүнийг дэмжиж ингэж оролцоосой гэж бодож байна. За нийслэлийн захиргаа болон нийслэлийн нутгийн захиргааны байгууллагад ажиллаж байгаа нийт албан хаагчдаа, төрийн албан хаагчдаа одоо хандаж хэлэхэд энэ үйлсэд хідүүлээ манлайлах ёстой шүү. Одоо Сүхбаатар сайдын хилээд байгаа тэр автобус болон бусад хууль бүрийг зөмөр одоо ингэж сонгож нийслэлийн гаргаж байгаа шийдвэрийг дэмжиж энэ лоорын хамгийн ихэд те хамгийн ихэд а өөр бусад асуудлуудад бүгдээрээ одоо яг өнөөдрийн амьдралын хвшил дээр ч гэсэн бодож энэ шийдвэрийг дэмжиж зүгээр гаргана шүү гэдгийг л хэлмээр байна. За би одоо төрийн албан хаагчдын талаар бас гаргаж ярьж байгаа юм нэг санал одоо жоон дундуур байгаа гэдэг. Төрийн албан хаагч гэдэг нь яг л компанид ажиллаж байгаа ажилтнууд шиг ийм ажилтнууд цалингаа аваад ажиллаа гэж байна. Компанид сайн ажилтан муу ажилтан байдаг шиг төр сайн болом муу ажилтан байдаг. Гэхдээ нийслэлийн төр захиргааны байгууллагууд энэ иргэдэд тул ингээд бүдэн харагдаад байгаа энэ төрийн албан хаагч гэсэн энэ имижийг өөрчлөхийн төлөө өнөөдрөөс өөр өөрсдийнхөө энэ хөвчлээ өөрчилж энэ бодлогыг дэмжиж ажиллая. Энэ нөлөө бид хичээж ажиллана гэж ингэж хэлмээр өгч байгаа. Энэ хилцүүлэг нь архивлэг зүйлдэл шүү манайхан. За. За. Ер нь бол бидэнд товчхон одоо яг энэ хөдөлгөөний асуудал ярьж байгаа дэр хэлэхэд нэгдүгээр улс төр энэ хотын зохион байгуулалт юмас олцдгүй баймаар гэдэг асуудал ямаар байгаа. Тэр замыг яах гэж нэр оролд авчиж байж байгаа. Тэрний оронд хөдөлгөөний асуудал шийдэхээр хот өөрөө хариуцдаг бай. Одоо тэгээ бид нэ дүрм журмын хэрэгжилт гэж нэг юм яриад шүү дээ. Тэр асуудлаа бид нэг зөвслээд өгчөөч юм. Иргэнд ойлгомжгүй юм зөндөө байна. Машинаа тавьж болох юм уу болохгүй юм уу гээл энэ хуультай юм уу хуульгүй юм уу энэ чинь журм зөрчилдөөд байх болохгүй байх. Замын хөдөлгөөний дүрмээр ачааны машин орох хориотой гэсэн тэмдэг тавьсан мөртөө хот зөвшөөрлөг бол ачааны машин оруулаад байдаг. Энэ минийгаа зөвслээд өгч нэгдүгээр асуудал. Энийгаа зөвслээд өгчвөл иргэн ядаж тэрийг ойлгодог болно. Хүнд нөгөө иргэн дээлтэй нийгэм гэдэг шиг иргэний эрх нь энэ байна. Таны үүрэг энэ байна гэдэг юм. Яг салгаж өгөхгүй болохдээ би эрэгтэй хүн, би явах ёстой хүн гэдэг юм сэтгэхгүй байгаад байна. Тийм учраас нэгдүгээр хууль эрх зүйн орчин гэдэг юм бол хүний эрхэнд халт хамгийн том юм чинь хууль л үстэй. Ер нь бол журмаар тэрийг халтлах халтахгүй. Тэгэхээр ерөөсөө хуулиар хийж өг.
тэр хууль нь өөрөө оновчтой байх, судалгаатай байх, яг хүндээ ээлтэй байх. Иргэн сонголт өг. Дуугаар явах. Одоо тэр таксигаа сонгох. Өөр юу байдгийг бүх тө сонголтууд нь. Тэр тэр иргэн тэргээ сонгох аль нэг юм. Тэр зүүн нэг өмнө тэр машин километрээр мөнгө авах гэдэг нь иргэн сонголт өг. Та үнэтэй машин унаа явах юм уу? Нийтийн тээврээр улсаас өгж байгаа машин үнгүй суугаа явах юм уу? Энэ сонголтоо та өөрөө сонго. А нийтийн тээвэр хатуусч юм байна. Ийм л имийг бид нар бий болгочдын төвжил алга бол. Төвчлэлийн асуудал бол нийгмийн олон талын харилцааг хамардаг учраас энэ харилцааг зохицуулах одоо үр хөвгцөд байгаа төлөвлөгөөд байгаа ажлууд зөндөө олон ажлууд нэгдүгээр явагдаж байгаа гэдэг хэлмээрээ одоо тэр замын байгууламж нөгөө нийтийн тээвэр нөгөө дэд төвүүд нөгөө гудамж талбай зогсоол гэж энэ болгоно хийгдэж байгаа ажлуудыг бас манай эсдэгдүүд дэмжиж үр дүн нь бол жоохон хурдтай боловч сүүлийн үед бол нэлээд хурдтай ажиллаж байгаа гэдэг нэгдүгээр хэлмээрээ за одоо тэр олон салбар дундын хүндрэлтэй асуудлууд байгаа учраас тэр асуудлуудыг одоо үндэсний хороонд тавьж өнөөдрийн хүртэл одоо засгийн хэмжээнд авч одоо ингээд үндэсний хэмжээнд гарч байгаа юм бол хотын бас хийж байгаа нэг ахид шүү. Хоёрдугаарт нь одоо энэ хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа бидний санал санаачлалыг хотоос олж байгаа санаачлалыг үндэсний хороонд дэмжиж цаашдаа одоо хэрэгжих явцыг хутан хурцхаасаа л гэж одоо үзэж байна. За. Тэгэхээр яг нь сайт гэдэг бол ер нь сайн үйл хийх гэж ирж байгаа. Би сайд толё гэж үг гэдэг одоо зарим хүн бас харж байгаа. Скватер одоо яагаад хуульч хүн ийм одоо асуудал руу орчваа гэж. Тэгэхээр одоо энэ бол хин нэгэн улс төрч хүний хувьд биний хүслээр саналаар гэдэг юм шийдэгддэг асуудал биш. Харин Монгол улсын ерөнхий сайд одоо эрх хэрэгч намын дарга хүн. Намайг одоо бас хуульч хүний хувьд зохион байгуулагч бодлогын чиглэл гаргах чадвартай хүн гэж харсан учраас хөндлөнгөөс харсан учраас энд тохон томилсан юм. За би ч гэсэн энэ үүрэг хариуцлагыг хүлээж авахт бол амаргүй байсан. Гэлээ гэхдээ одоо хувьд 100% одоо мэдлэг чадвар энэ чиглэлээр явна гэж сэтгэл зүй бэлтгэгдсэн байсан хүн ингээд нийтийн тээвэр авах замын сүлжээ зурчилт хөдөлгөөн тийм ээ хот төлөвлөлтгээд дээр нь бүр одоо улс орны макро түвшний бодлогын асуудлыг ингээд ороод явчихаа. Яг улс төрч юм уучраас улс төрийн бодлого талаас асуудлаа эренбилж байгаа харж байгаа. Тэгээ энэ төгжрөл гэдэг бол дандаа эрэг сөрөг талаас үүддэг. Дандаа сөрөг талаас үүддэг гэд биш. Сөрөг талаасаа бол тэр авилга хулгайл өөр алдаа дутагдал сул юм зөндөө. А угаасаа иргэд талаасаа ч бусад улс орнд хүн амын өсөлт эдийн засгийн хөгжлийн хурцтай өсөлтөөс иргэдийн олж байгаа орлого а хүн амын өснө нэмэгдэж байгаа хоёроос үүдэл шалтгаалаад төвжирэл өөрөө позитив байдлаараас үүсдэг байхгүй юу? Тэгэхээр төвжирэл дандаа сөрөг талаасаа үүдчихсэн биш. Төвний хэлдгэр хүмүүсийн амжиргаа орлого одоо өөрсөлт орсон учраас худалдан авч чадвар сайжирсан учраас маш өрж ирээд байна. Тэгэхээр энийг буруутгахад машин аваад байгаа хүнийг буруутгахад байгаа асуудал биш байхгүй юу? Тэгэхээр энэ асуудал бол өөрөө юу болчиход байгаа нөхөр одоо ингээд ямар ч төгжрэл үүсэхний эдийн засгийн болон хүмүүсийн ахуй амьдрал эрүүл мэнд учраас байгаа хор хөрөл асар хэмжээнд гамшигт хэмжээнд ирсэн учраас бидний одоо хамгийн хамтын гамшиг болсон учраас энийг үндэсний хэмжээнд Улаанбаатарын гэж харахгүйгээр Монгол улсын эдийн засгийн гол төвлөрөл болсон тэгш бас хөгжлийн харьцааны индикатор болсон учраас бидний төгжрэл дээр нийтлэрийн ажиллах болж байгаа. Тийм учраас энэ дээр одоо сайдын хувьд бол төвжирлийн эсрэг нийтээр гэдэг энэ одоо философи гаргаж байгаа. Энэ бол хамтын үүрэг хариуцлага, хамтын зовлонгоо бүгд үүлцэж шийдэн. А миний хувьд зөв бодлогын чиглэл эхлэлдэр гаргасан байх хэв. А ямар ч байсан бид нар бол 2 цаг ингээд энэ хилцүүлгийг үл хийлээ. Гол сэдэв бол төвжирэл байсан. За мэдээж одоо Монгол улс бол ингээд засгийн газар анх удаа энэ төвжирлийг бууруулах үндэсний хороотой боллоо тий. Ахлах үндэс тодорхой байна. 30 гаруй оны бүрэлдэхүүнтэй ажиллаа олонсон батламжсан авцсан тий. Тэгэхээр хамгийн гол нь А би танд болон энэ үг би танд хэлж байгаа боловч энэ үндэсний хорооны гишүүдээс бүгдэнд нь хамааралтай шүү. Тэр үг гэхлээр одоо нэгэнт одоо ингээд ажил ингээд яг тодорхой боллоо эхэлж байна. А та улс төрийн одоо карьерэ бодож байгаа гэсэн нөгөө талдаа дараагийн сонгуулийн циклээ бодохгүй бол та одооны зоригтой нэг ажиллаад өгөөсэй. Зүгээр нэг одоо энэ замын орлог Скватер гэдэг одоо энэ гишүүн одоо зүгээр ингээд нэг юм хот хариуцсан сайд гэдгээр нэг үлдэх юм уу? Эсвэл үнэхээр одоо яг нийслэл одоо энэ иргэдийн зулаач нарын одоо яг энэ өдөртний ажил амьдралд яг нөлөөтэй шийдвэрүүдээ гаргах уу, үр дүнгээ өгөх үү гэдэг бол танаас бол цэвэр шалтгаалан камикадзе сайд уу. Тэ. Энэ маш том бас мэдээ хэлээ шүү. Тэгэхээр бас үндэсний орооны гишүүд бас хамааралтай тийм маш зоригтой байгаараа ямар ч үзэл бодлын зөрүүтэй байдлаа боловч хэдүүлээс шийдэхийн тулд явах хэрэгтэй тийм ээ. Ерөнхийдөө бол ялч удаа хамлаа тийм. Одоо жинхэнэ яг энэ ажил хэрэг бодит одоо үйл явдлуудаа хийх цаг нь болсон шүү гэж хэлээ. Өнөөдөр хилцүүлгийг төгсгөө.